За сайн байцгаана уу миний Монголын YouTube арт түмэн. Густав Флоберт гэд Франц зохиолчийн Мадам Бавари гэдэг номын ревювийг хийх чинь. Тэгэд одоо юу гэдэг нэг жил бүтэн 3-4 сарын дараа ингээд бичлэг хийх гэж учраас жоохон даацтай номоор хийж эхлэе гэж бодоод тэгээд энэ номыг хийх чинь. За шууд ингээд ном руугаа оръё. За энд нөгөө манай муурын сүүл ингээд годгоноод байгаа шүү. За ингээд надад эрхлэх гээд намайг бичлэгийг хийж дуусгахыг хүлээгээд байгаа байхгүй. За тэнгүүт энэ Густав Флоберт гэх зохиолчийн Мадам Бавари гэдэг уран зохиолын одоо бүр сонгодог одоо бүтээл тэ дэлхийн нийтэд бүр Францда дэлхийн нийтдээ ингээ бүр сонгодогтой ингээ ороод хүлээн зөвшөөрөгдсөн юм ном байгаа. Тэгээд яагаад сонгодог гэдэг одоо болсон шалтгаан болохыг би ингээ цааш нь ярин заяа. Тэнгүү тэрнээс өмнө та хэд яг энэ Мадам Баваригийн гүд ямар одоо үйл явдлыг өөр бусад ямар ном жүжиг кино зохиолыг одоо харьцуулж үзэж бодож төсөөлж болох вэ гэхлээр Оросын одоо Лев Толстой зохиолчийн Анна Каренина байж болж байна. Ер нь Анна Каренина зохиолын Франц хувилбар хуу гэхэлчихэд ер нь дөхөн. Тэг яг бол мэйчлахгүй те яг таарахгүй гэт дөхөн. За тэгээд эхлээд хэдүүлээ энэ Густав Флоберт гэж зохиолч хаа тухай ярив. За тэнгууд Густав Флоберт гэж зохиолч одоо ер нь ямар төрлийн зохиолч юм бэ гэхлээр тухайн өөрийн амьдарч байсан цаг үедээ тий Густав бол тий 1821 онд мэндэлсэн хүн байхгүй тий манай 19-р зууны үеийн уран зохиолын одоо төлөөлөл болсон юм хүн байна. Тэгээд 12 сар төрсэн байна номын орд. За тэгэнгүүт одоо Густав Флоберт гэдэг зохиолч бол энэ 19-р зууны яг энэ үед тий ихэнх зохиолчид ер нь ингэж найраглаж, шүлэглэж за тэгээд ер нь тийм нэг тий өөрийнхөө шууд одоо зохиол бичиж байгаа бол гол дүрийн хүний өнцгөөсч гэдэг юм уу те ингэж бичдэг байсан болвол манай Густав Флоберт гэдэг зохиолч маань бол би жоохон нэр мөрийг буруу дуудаж магадгүй зөв ихтэй би бол одоо ингэж дуудаад сурцсан Густав Флоберт гэдэг. Тэнгүүт тэр Густав Флоберт гэдэг зохиолч маань бол тухайн цаг үедээ маш шинэлэг бичвэрийн хэм маягийг бол гаргаж ирсэн байна. Тэгээ яадаг гэхлээр те яг гол дүрийн хүний өнцгөөс шууд одоо жишээлбэл би нэг ном бичлээ гэхэд те би ингэж харж гин би ингэж мэдэрж гин надтай уулзсан хүн өнөөдөр ингэж ярьж гин гэдэг ч юм уу тэгж бичгүүгээр те яг намайг 3 дахь талаас хүн харж агаад бичиж байгаа юм шигээр одоо бичиглэл нь явсан гэсэн үг. Энэ нь бол одоо тухайн 19-р одоо биднэрт бол энэ бичиглэл бол маш ойрхон те өдөр тутамдаа уншдаг уран зохиол өөр юу гэдэм бас номуудыг одоо ихэвчлэн л яг юм 3 дахь талаас ингэж бичдэг болчихсон шүү дээ. Одоо Густавын энэ бичиглэл дээрэс нь одоо энэ номон дээрээ тэр тухайн цаг үеийнхаа байгалийн дүрслэл хүмүүсийн амьдарч байгаа аж ахуй одоо нөгөө Монголд болвол тэгээд эдэн штэ тунгалаг тамир роман дээр те нөгөө итгэл баяныг болвол баян гэж шууд хэлэхгүйгээр гадаад нь байгаа одоо нөгөө мал аж ахуй гэрээ авч ивж байгаа байдал гэрийнх нь бүрээсийн цагаан магаан байгаа. Тэгээ тэнгууд нөгөө туслах малчныг болохоор те жоохон морхой гэж одоо ингэж илэрхийлж байгаагаараа одоо тэр тухайн итгэл баяныг бол баян гэдгийг шууд илэрхийлж байгаатай яг адилхан. Тэгээ энэ айл бол баян биш юм аа. Баян юм аа гэж юус хэлэхгүйгээр зүгээртээ ингэж 3 давхар юм суудсанд ингэ байдаг. Суудсан нь бол их тохилог цэвэрхэн мэрхэн тэ ингэж бичдэг одоо зохиолч байгаа юм. Тэгээ тухайн 19-р зууны үед бол энэ Густавын бичиглэл маш шинэлэг байснараа мэдээж одоо Густавын Мадам Бавари гэдэг номыг бол бас сонгодог зохиолд оруулахад нэг хүчин зүйл болсон байна. За үүнээс гадна одоо бид нар бол Франц Кафка, Сартр, Зола гэх мэтчлэнтэй айгуу тийм алдартай зохиолчдыг бол бас мэдэн шүү дээ. Одоо Франц Кафкагийн Хувирал гэдэг ном бол бүр явсан явсаар те биднэрт одоо хамгийн хүний оршихуун асуудлууд, хүний өөрийнхөө дотоод руу ингэж өнгөж харах асуудлууд гэдэг ч юм уу тэр болгоныг ингэж толдож бичсэн номын зохиолч болох Франц Кафкаг одоо нөгөө нэг инспирэшн авч исэн уран зэрэг авч тий хамаг бичиглэлийнх нь хэлбэрээ тогтооход нөлөөлж исэн гол хүмүүсийн нэгээр бол Густав Флоберт гэж явдгийн билээ. Тийм Чехов байна энд тий. Одоо манай Сартр байна, Камю байна тий ийм зохиолчдыг бол манай Густав Флоберт инспайр өгч одоо тий айдол гэх юм уу тийм хүн болж ижээ. За Густав Флоберт зохиолчийн хувьд бол ер нь нэг иймэрхүү. За тэгэнгүүт одоо хэдүүлээ Мадам Бавари гэдэг яг номынхоо тухай ярив.
За тэгэнгүүт номынхаа тухай ярихын тулд эхлээд хэдүүлээ энэ номыг бичсэн цаг үе, нийгмийн байдал, хүмүүс нэгнийгээ болон өөрсдөө одоо ямар хэмжүүрээр хүн шиг хүн гэж хүлээн зөвшөөрдөг байсан бэ гэдэг асуудлын талаар эхэлж ярилцах хэрэгтэй болно. За тэгэнгүүт мэдээж энэ бол 19-р зуунд төрсэн хүний 19-р зуунд бичсэн ном байгаа. Тэгэнгүүт 19-р зуунд хэдүүлээ ингээд бодъё л да тий. Одоо бид нөгөө Агима бүргэд гээд ихчи маань бидэнд ингэж их зааж сургаж те ингэж жоохон ч гэсэн феминизмын талаар те патриарх нийгмийн талаар ингэ мэдээд аваасай гэж бичдэг тэр олон зүйлсийн одоо жинхэнэ оргил үеүүдийн нэг болвол 19-р зууны энэ үед байсан. За тухайн үед бол те ингээд эрэгтэй хүмүүс бол ялцчгүй те ингээд ажил төрөл хийгээд гэр бүлээ авч яваад те ингээд өглөө гараад орой орж ирдэг. Заавал ингээд мөнгө төгрөгөө ингээд үнэхээр ингээд олох хэвээр гэр бүлийн ноён нуруу те тогоотой хоолны тостой дээжийг нь төрүүлж иддэг. Тэр бүх зүйлс ингээд бол энэ 19-р зуунд бол ноён оргилдоо байжээ. За нөгөө талаас бол эмэгтэй хүмүүсийг бусад одоо нийгэм ямар үед хүн гэж хүлээн зөвшөөрдөг байсан гэхлээр нөхөртэй тэ нөхөр нь бол өөрийн гэсэн бас нөгөө тэр одоо хэрэгэм зэрэгтэй ажил төрөлтэй тийм тэ гоё сайхан байшин амьдардаг тэ одоо ямар нэгэн шүтлэг нь бол мэдээж христийн тэ христ дотор ингээ ямар ангилэгдэж байгаа ямар нэгэн шүтлэгтэй байх хэвээр гих мэдчлэн одоо эмэгтэй хүнийг авч үздэг байжээ. Тэгээ хүүхэд гаргаагүй байх юм бол бас тэг хүүхэд гаргаач яагаач ийгээч гэл ингээл чичлээлээдэг те. Тэгээд хэрвээ тэр эмэгтэй нөхөртэй болж чадаагүй бол хэрвээ тэр эмэгтэй хүүхэдтэй болж чадаагүй бол тухайн нийгэмд бол тэр эмэгтэй fallen woman ямар ч нэр төргүй статусгүй баг хүн биш болж байгаа гэсэн үг. За ийм нийгэм байжээ. За тэгэнгүүт одоо нөгөө талаас нийгэм нь одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийг ингэж авч үздэг байж. За тэгвэл бүхэлдээ те ингээд нийгэм нь бүхэлдээ хүмүүсийг ямар бай гэдэг байсан гэхлээр тийм материаллык хэрэгцээг бол бүр номер 1-дүгээрт тавьдаг байжээ. Хэрэгэм зэрэгтэй хөрөнгө мөнгөтэй юм байх ёстой гэж бүр ингэж хүлээж авдаг. Бүр юм тийм шалгуур хүлээж авдаг бичсээ. Бүр хүлээж авахгүй зүгээр тэр нийгэмд бол ийм шалгуурыг зүгээр маа гэд тавиа ичиж байгаа байхгүй. Тэнд ингээд тэнцэж чадахгүй бол тэр хүн биш байжээ. За тэгээд мэдээж бол тэр Франц орны тухайн үеийн байгалийн гоо үзэсгэлэн бол бас гайхалтай тий. Тэр болгоныг одоо манай Тунгалаг тамир дээр яаж Ар хангай аймгийн Тайхар чулууны тэр хавийг их тамир сум момыг ингээд яаж гоё харуулдаг. Яг тэрнтэй ижилхэн бол энэ Мадам Бавари дээр ингээд гоё илэрхийлдэг. Тэгээ тэндээс бол бид нэр тухайн үеийн Францын одоо нийгмийг харж чинь, эрэгтэй эмэгтэй хүмүүсийн байр суурийг харж чинь, Францын тухайн үе бол ерөөхдөө материалист үзэл сурталтай тийм патриарх байжээ тий одоо гэж бас бодож болж байна. Тэгээ тухайн үеийн Франц улсын байгаль нь ямар гой үзэсгэлэнтэй байсан бэ гэдгийг бас энэ номны ингээд хэсгүүдээс ингээд бас харж болно тий бид нар тэр нэг жоохон түүхийн мэдлэг зэдлэгээ энэ дэр ингээд ашиглаад байж болно. За тэгэнгүүт ихтэй одоо бүгдээрээ яг номынхоо гол дүрүүд рүү оръё тий үргэлжлүүлээд би үйл явдал руу нарна заяа. Тэр номын гол дүрд бол Эмма Бавари. Эмма бол анх Бавари байгаагүй те энэ нөхөрт гараагүй Бавари гэдэг бол гол дүрийн одоо айл гэрийн ноён хүн байжээ. За тэгэнгүүт тэр айл гэрийн ноёныг бол Чарльз Бавари, Шарл гэх юм уу? Чарльз за Шарл гэж хэвч та. Шарл Бавари гэдэг нэг хүү байна. За тэгээд ерөөхдөө бол номын үйл явдлын туршид эхнэр нөхөр хоёр болох энэ Эмма Шарл хоёроос гадна энэ хоёрын охин гарч ирнэ. За тэгээд Эммагийн гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж байгаа хоёр залуугийн тухай гарнаа. Тэгэнгүүт энэ донд бас нэг худалдаачин байгаа. За тэгээд нэмээд Омни гэд нэг тийм айгу залжин авхаалчтай нэг хүн байгаа. Тий. За тэгээд энэ дотор бол зөндөө олон дүрүүд байгаа л да дурдаад ах юм бол тэгтээ яг гол дүрүүд бол тэр хоёр гэр бүлээс гадуур харилцааны хоёр залуу байна. За тэгээд эхнэр нөхөр хоёр байна, хүүхэд байна, тэгээд худалдаачин байна, Омни байна. Омни гэдэг бол нэг эмийн санч манч хүн байхгүй юу. За тэрийг бол ингэ бүгд дараа нь ингэ ярьж өгье заяа. Одоо жоохон нуу ядарсан байгаа. Өдөржингөө ажил хийцэн тархин дээрээ юм ярих гэхээр жоохон бас болчихгүй л. За яг хав. За хэдүүлээ штэ. Номынхаа үйл явдлыг яг номныхоо дараалалаар явъя. Хамгийн эхлээд бид нэр одоо Шарльтай танилцдаг. Шарлийн хүүхэд насны дурсамжуудыг 3 дахь талаас те ингээд хин нэгэн Шарлийг харангаа ингээд бичиж байгаа юм шигээр өгүүлсэн тийм нэг introduction маягийн те
тийм хэсэгтэй танилцсан. За тэнгүү тэр хэсэг дээр манай Шарлиг ер нь ямар хуу төрлийн хүн бэ гэж илэрхийлж ийн вэ гэхлээр маш марзан малгай өмсдөг те тэр малгай нь ингээд одоо би зургийг ч оруулахгүй л те залхуураад оруулахгүй байх нэг юм туулайны үстэй, муурны үс мэстэй ч юм шиг нэг гурван давхар тийм хүдрийн хатны нэг ордон шиг юм байдэн штэ нэг тиймэрхүү зөө амар аагли амар царимуутай малгай өмссөн. Тэгээд шинэ сургуульд нүүж орж байгаа байхгүй юу? Одоо шилжиж орж байгаа байхгүй юу? Тэнгүүт тэр шинэ сургуульдаа шинэ ангидаа өөрийгөө танилцуулах гэсэн чинь ингээд нэрээ хэлж чадахгүй түгдрээд идэх юм. Тэгж жагаад нэг завсарлагаан болсон чинь те нөгөө завсарлагааныхаа үеэр ингээ хүүхдүүдтэй тэр тухайн ойр орчинд байгаа хүүхдүүдтэйгээ нийт цогцоод ингээд одоо өөрийгөө танилцуулаад ч гэдэг юм уусгүй бол хүүхэд болгоны хийж байгаа нэг малгайгаа аваад ингээд хан манд савж байгаа үйлдэл байгаа байхгүй. Тэр үйлдэлийг ингээд ерөөсөө дагаж дуурайж хийхгүй тийм ингээд мэлэн хойлогдоод ер нь цогцоод байдаг. Тэгээ эндээс бол миний хамгийн анхны сэтгэл юу байсан гэхэлэр юу энэ нэгэмчтэй мэлэн хойлог юм уу гэж бодсон. Тэгээ номын цаашдын үйл явдлын туршид бол шаарлыг үнэхээр яг мэлэн хойлог гэдэгтээ би одоо өөрийнхөө анхны үзэл бодлыг баталгаажуулсан. За тэгээд цаашаа явж байгаад бол Шарл яагаад тэр сургууль руу шилжих болсон тухай гардаг. Энд дээр бол мэдээж те Шарлийн аав нь нэг гэрийн эзэн гэдэг нэртэй л болохоос биш үнэхээр тэр гэр доторх асуудалд бол үүрэг хариуцлага хүлээдгүй, ямар ч үйлдэл хийдгүй, тэ тэгээд ер нь бол арих уугаад ингээ явж идэг. Ээж болвол тэ тэнд ингээд хамаг юмыг ингээ найруулж утгаад ингээ байж идэг юм сэргэлэн дэнтсэн нэг хүүхэн байгаа байхгүй. Тэгээ тэр хүүхэн бол Шарлиг анх гэр сургуулаар сургаж агаад тэгээ заа ингээд энэ хүүхэд бол цаашдаа сургууль соёл заавал сурах ёстой гэсэн чинь нөхөрт нь мөнгө байхгүй шүү дээ гэдэг байхгүй. Тэгээ ээж нь бол тэ яаж ийж нэг жил мэл өнжөөж мөнгө хурааж цуглуулж агаад Шарлиг бол сургууль сургадаг. Тэг гэр сургуулийн багш магч гэсэндээ одоо Шарлын тухай юу гэж хэлдэг вэ гэхээр уг нь бол ингээд суугаад хийх юм бол хийдэг. Гэхдээ Шарлд бол нэг юм дутаад байдаг гэж хэлдэг. Тэгээд угаасаа тэр дутаад байдаг юм бол тэ юм оюун ухаан нь үнэхээр яг зөв ажилдаг биш. Тэр Шарлиг бол тийм их гол дүр байдаг. Тэнгүүтлээ Шарлиг бол ээж нь том болоход нь эмчээр сургана гэд тэгээд эмчийнхаа сургуульд явдаг боловч манай хүн эмчийнхаа шалгалтанд одоо тэнцдэггүй. Тэгээд одоо ухаан муутай, толгой муутай, дээрээс нь мэлэн хойлог юм болохоор одоо ингээ ярихаар ингээ хэтрүүлж яриад байгаа юм шиг танаас сонсогдсон заяа. Гэвч номон дээрээ бүр үнэхээр л яг ямар тийм тэнэг амтан бэ гэдгийг бол ер нь бичдэг. Тэгээд уншихаар ингээд бүр стрессддэг. Шарлиг уншихаар тий. Тэгээ над чиг тийм юм юмыг ингээд кас ингээд хийгээд дуусгачих сонирхолтой хүн болвол тийм Шарл шиг тийм мэлэн хойлогдох хүнийг сонсоход бол үнэхээр цухал төрдөг гэх юм уу? Тийм дүр аахгүй. Тэгэж явж байгаад Шарл маань одоо тийм нэг эмчийн сургуультаа тэнцээгүү тэгээ арай хийж янз бүр болж ээжинтэй сургуультай хил ам хийсээр хагаад Шарлиг бол одоо яг нөгөө мэс засал хийх хэмжээний одоо их хэмч биш одоо манайхаар одоо бага хэмч гэх юм уу? Гэхдээ буруу ярьчих магадгүй ямар ч тач хагалгаа хийх эрхгүй. Гэхдээ зөвхөн хүмүүсийг үзээд им бичиж өгөөд эмчилгээ ингээ хийж өгөх боломжтой. Гэхдээ хагалгаа хийх эрхгүй одоо тийм одоо шууд Монгол руу орчуулах юм бол яг л бага эмчил болоод байгаа юм да. Тэгээд номон дээр болохоор доктор гэж дууддаг. Тэгж яагаад манай Шарл одоо эмч болоод ингээ явсан чи ээж нь бодож байгаа хгүй дотроо. За энэ хүүхэд ингээд сургууль соёлоо төгсөөд ингээд болчлоо, ажил мэргэжилтэй болчлоо. Одоо их нэртэй л болгож авъя тий. Одоо бидний одоо юу гэдэг нөгөө хүүхдээ сургууль төгссөн чинь аавд нь мөнгө байгаагүй шүү дээ. Тэндээс бол бид нар ингээд Шарлын гэр бүл ямар санхүүгийн доктортой бус нөхцөл байдалтай айлвэ гэдгийг бол бид нар мэдээд авчиж байгаа тийм үү. Тэгэнгүүт Шарлыг хүнтэй суулгахад одоо баг эмхтэй тухайн үеийнхаа эмхтэй хүүхчийг ингээд зарж борлуулж байгаа байхгүй тий. Тэнд ингээд одоо 40 гарцсан одоо 45-тай 45 гаруй настай нэг бэлэвсэн эмхтэйд нөхөр болгож Шарлыгаа өгдөг. Тэгээд тухайн бэлэвсэн эмхтэйг одоо бэрээ болгох нөхцөл шаардлага нь юу байсан гэхэлэр хуучин баян хүний эхнэр байсан. Тэгээд одоо нэлээд их өмч хөрөнгөтэй үйлдсэн гэдэг утгаар манай Шарлыг бол тэр хүний эхнэр болгодог. Тэгээ Шарл бол тухайн эхнэртэй бүрэн дүүрэн тийм хайртай бол биш те. Яагаад гэхэлэр анханасаа тэр хүнийг сонгож сууж байгаа шалтгаан бол тий хайрлаж дурлаагүй, ямар нэгэн зүйлтэнд татагдаагүй. Тухайн нийгэм бол тэр хүнийг ажил мэргэжилтэй байхын хажуугаар хөрөн мөнгөтэй байхыг шаардсан. Тэр шаардлагыг биелүүлэхийн тулд хөрөн мөнгөтэй одоо Шарлын мулгуу ухааныг хүлцэж дэвчиж чадхаар тийм хөгшин настай хүнтэй одоо
суусан байдаг. Тэгээд одоогийн 40-45 та хүн гэх юм бол тэ мэдээж одоо маш залуу хүмүүс байгаа шүү дээ. Ингээл амар гоё ирүүл амар гоё бие хагаа хөгжүүлдэг 40-45 та хүмүүс бүр тэ ямар ирүүлж ирэг ямар гоё харагддаг билээ. Гэвч 19-р зууны үеийн 40-45 та хүн бол тэ хизээ мэдгүй ингээд үхэж байгаа юм шиг хамаг шүдмүүд нь ингээ унтсан, өрсөн нүрчлээдсэн, ямарч булчингийн маск болсон тийм байж байгаа шүү дээ. Тэгээ яг тийм хүнийг бол тэ манай Шарл бол тэ сургуулаад өнгөж төгсөөд ирж ийн гэхээр нэг 21 2 моёртой үе байсан байхгүй. Тэгээ тийм үе дээрээ 45 та хүнтэй ингэ суучж байгаа. Тэгсэн чинь тэ манай Шарл нэг өдөр гів гинэд хөдөө нэг тийм жоохон тариалагын талбай малбатай баян хүн хөлөө хугалчлаа гэд тэр хүнд явж очиж имчилгээ хийгэр болдог байхгүй, үзлэг хийгээд имчилгээ хийгэр болдог. Тэгсэн чинь тэнд яасан бах нь манай Эмма байжсэн. Тэдний одоо цор ганц үзэсгэлэн төгөлтөр гоо сайхан тий одоо шашин шүтлэгтэй боловсралтай гэдэг нь бол тухайн үеийнхаа хэллэгээр хэлж байгаа шүү би. Одоогийн боловсрал бол биш тий. Тухайн үеийн боловсрал гэдэг бол шашин шүтлэг гэж юу юм тий. Одоо юм ойд шидэхтэй яадгийн тий зүгээр нөгөө айл гэрээ эзэгтэй байхад яадын хоол унд хийхэд яадын тэр төрлийн боловсрал заяа. Тэр төрлийн боловсралыг эзэмшсэн тий юм янзан хар нүдтэй им амар юм алаг тийм алаг нүд өмд ингээд байдаг шүү дээ. Яг тийм бүр маш үзэсгэлэнтэй Эмма гэдэг охин тэр герт байж идэг. Тэгээ Шарл бол мэдээж аавыг нэмжлэх гэж очихдоо Эммад дурлцж байгаа хгүй тий. Тэгээд одоо аавынх нь хугарсан аав нь хөл нь хугарсан. Тэр хугарсан хөлөөр нь далимдуулаад манай одоо Эммаг харах гэж тэнд болвол тий ингээд 7 хоногт 3-4 удаа ингээ явж очдаг болцсон. Тэнгүүт нөгөөнийг хөгшин настай ихнэр болвол тэнд хардж байгаа шүү дээ. Тэгээ дээрэс нь энэ дээрээс одоо хартахынхаа хажуугаар тэ Шарлыг ингээд ажилласаа эренгүүтэл нь чи намайг анхаарахгүй байна, чи намайг хайхрахгүй байна. Чи ингээд өдөржингөө яваад ингээд ирсэн. Тэр хооронд урчин би ингээ уйдаж өгдөг. Тэ ингээд орой ингээд хамт хүнжилтөө оронгууд хөлн ингээд цэвмүс байж идэг тэр эмэгтэйг Шарл орой ирэх болгондоо өдөржингөө яаж шаналсныг нь сонсох шаардлагатай болдгоо гэдэг одоо ийм хэсэг номон дээр байгаа байхгүй. Энэ дээрээс яг шууд тэр Шарлийн хөгшин настай эхнэрийн персоналитиг хувь хүний зан чанарыг нь хэдүүлээ бас ингээд анализ хийж жоохон яриа л да тий. Тэр эмэгтэй бол одоо хизээ мүдгүй өөхөх болсон. Тэг баян мөнгөтэй гэхдээ одоо баян мөнгөтэй мөртлөнгөөсөө Шарлаас тэг өдөр тутмын амьдрал нь шууд им хараат байгаа байхгүй тий. Шарл ингээд өдөр ажил мажлаа хийгээд ингээд явж гин. Эхнэр бол тенттэй ямар нэгэн өөрийн хобби моби хийн гэсэн ойлголт байхгүй тий. Тэн зүгээр нөхрөө хүлээгээл байждаг. Өөр юм хийхгүй. Тэгээ ийм эмэгтэй бол мэдээч тухайн нийгэмд бол одоо байдгал нэг ихнэр байдгал нэг үзэгдэл байсан байгаа байхгүй тий. Одоогийн өнцгөөс ингээ харахаар энэ одоо салгалаад юугаа хийгээд ингээ өөр юм хийж болдгүй юм бэ гэж бодмоор тийм одоо тийм л персоналититэй байсан байгаа байхгүй. Тэгж жагаад гинт нэг өдөр нөгөөнийг эмэгтэйг чинь тий нөхш настай эмэгтэйг маань өвлөж авсан хуучин нөхрөөсөө өвлөж авсан хөрөнгөө одоо нэг даатгал гэдэг юм уу тиймэрхүү системээр ингээ нэг хуульчид даатгацсан байсан чинь нөгөө хуульч нь ингээд хөрөнгөний аваад цутаад алах болсон. Тэгэд манай эмэгтэй мөнгөгүй болсон. Тэсэн чи Шарлийн ээж хоёрын тэгээ тэнд нэг үзүүлж байгаа реакшн болвол тэг бүр уурлаад чи үнэхээр мөнгөгүй болчих юм уу чи ингээ ядуу юм уу гэ бүр тэг бүр хараач зөвч байгаа байхгүй тэнд бүр амар юм болж байгаа. Тэгж яагаад нөгөө эмэгтэй чинь хөшин настай эмэгтэй чинь тэг гинт зүрхэн шигдээс болоод ингээ өгчөж байгаа байхгүй. Тэнгүүт манай Шарл бол тэг нэг хэсэг нэг гуниглэн тэг хэсэг ингээд гуниглаад санаад тэг хэдий хайртай биш байсан ч гэсэндээ үнэхээр л ингээд миний ихнэр л байсан болохоор би шаналж байна гэдэг одоо Шарл бол шаналж байна гэх нөгөө 3 дахь бие маань ингээ яриад аахгүй. Тэгжсэн чи Эммагийн аавынх нь ингээ хүлмэл ингээ гайгүй болсон манай Шарл тэр хурж ирж байгаа байхгүй тий. Тэнгүүтлээ одоо тэр Эммагийн ээж бас ингээ нэлийн залуудаа бурхан болсон. Тэнгүүт тэр одоо хоёр эр хүндээ хайртай гэдэг яриаг жинхэнэ хийж байгаа байхгүй тий. Би ч гэсэндээ эхнэрээ ингээд алцаа надад тухайн үед ингээ маш хэцүү байсан. Миний одоо биеийн сүнсний нэг тал нь чичгээрээ шууд өгцөн юм шиг ингээ санагдсан. Гэхдээ тэр үед бол би амьдрах хэрэгтэй байсан. Би цаашаа үргэлжлүүлж одоо энэ хөрөнгө Эмма энэ охин тэ энэ бүх зүйлсийг би ингээ шууд хайж болохгүй учраас
би амьдрахал цаашдаа ингээд амьдрахал ёстой юм байна, учиртай юм байна гэд би үргэлжлүүлж амьдрсан. Тэгээд одоо хүртэл би түүнийг сандаг, тийм хартадаггүй. Тэг чамд ч гэсэндээ тийм юм тохиолдно тий. Дээрэс нь манай охин чамд талтай шүү. Тэгэд чи манай охиныг ингээд авч суумаар байвал тий би чамд өгье шүү гэж ярьдаг байхгүй тий. Тэнгүүт нөгөө шаарилч нөгөө амар гунгэлж исэн хүн чинь тий ингээд эмаг ихнэрээ болгож авч байгаа байхгүй. За тэгээд эмаг эхнэрээ болгож авж байгаа мөчөөс эхлээд бол бид нэр одоо эмагийн дотоод хүнтэй танилцаж эхэлж байгаа. Эмагийн хурим хийхдээ хүсчихсэн нэг зүйлээс бас нэг персоналити харагдана тий. Эма юу хүсчихсэн гэхэлэр ингээд шүн харанхууд хурмынхаа яслыг хийгээд тэгж хийхдээ ингээд гоё юм лама хасаагаад те зүгээр юм яг юм одоо Диснейн хүүхэлдэйн киноны үлгэр шиг тийм хурим хиймээрсэн байхгүй те. Гэтэл тухайн үед аав хүлэн зөвшөөрөөгүй те. Чи одоо хөрөнгө мөнгө зүнг наадах чи амар их зарлагдана зүгээр энгийн хурмаа хий зүгээр өдрөм ингээ хурмаа хиймээ гэд. Тэгээ эм яхав жоохон гонглдаг ч гэсэндээ тэрийг одоо ингээ зүгээр хүлэн зөвшөөрчих байгаа байхгүй те. Тэгээд дээрсэн заяа ингээд хурмынх нь өдөр болж явах үед те тэр нөгөө 3 дахь бие маань бичиж байгаа байхгүй юу. Шайрлыг харахад бол маш аз жаргалтай байна. Тэгээ хорвоо ертөнцийн хамгийн сайхан алаг нүдэн бүсгүйг ингээд ихнэрээ болгоод авсандаа тэр туйлын жаргалтай байна. Харин эмаг харахад энэ бол одоо нэг тийм харуулсал маягийн харт түүнээс ингээд харагдчихэйдэг. Тэгээд үүний шалтгаан бол те саяны тэр эма бол ер нь одоо юу гэдэг хурим хийтлээ хурмын анхны шүн өнгөртлөө бүх зүйлийг ингээд дотроо фантазтай явж исэн байгаа байхгүй те би ингээд хурмаа хийхдээ харахгүй шүн хиймээр байна лааны гэрэлтэй хиймээр байна те хурмын анхны шүн болоход одоо өөрийнхөө уншсан энэ дэр бас нэг юм аа заяа Эмагийн уншиж байгаа ном зохиолууд бол энэ дээр ингээд те яг хідэн онд ямар зохиолч бичсэн ямар нэртэй ном бэ гэдгийг бүр нэгэнгүү ингээд бичсэн байдаг. Тэгээ яг одоо үйл явдлынхаа дундуур л ингээд хавчуулж бичиж байгаа шүү дээ. Тэгж яхад нэгэнгүү бичсэн. Тэнгүүд тухайн номуудыг ингээд гуглдээд ингээ хайгаа үзэнгүүд тэр бол яг нөгөө юм хүүхнүүдэд зориулсан тийм одоо аз жаргалтай төгсгөлтэй номууд байдаг штэ одоо шууд хүүхэлтэй киногоор ярих юм бол те яг жинхэнэ Диснейн гүнжийн хүүхэлтэй кино гэдэг таахгүй те гэл анх учрахтаа бүүн адал явдал болж ингээл учраал тэгэл нөгөөдгөнд хайрлалцахтаа бүр ингээл хорвоо дэлхий дээр тэр хоёроос илүү тэр гол дүр эрэгтэй эмэгтэй хоёроос илүү аз жаргалтай хүн хаанч байхгүй юм шиг одоо тийм үйл явдлуудыг ингээд бичсэн тийм номууд аа. Тэгээ эмо бол өөрийнхөө амьдралыг өөрийнхөө хурмын анхны шүнийг тэр бүгдийг одоо юм маш халуун янаглал амраглалд уншсан тэ лааны гэрэлд хурмаа хийсэн бялууга зүсээд идсэн тийм байна гэж ингээ фантазалцсан байсан чинь тийм юм болоогүй огт болоогүй шаарл бол тэ айгу тийм нөгөө молгууд өнгөө хүн шүү дээ. Тэгээд одоо тэр хүний персоналити нь өөрөө цаашлаад нөгөө тэр бэлгийн ярьцандаа үзүүлж байгаа байдалтай нь бас айгу уйлдэж байгаа байхгүй тий. Тэнгүүд ингээд эма ингээд зүгээр амьдрал нь яг эхлээгүй байхад шууд хурмынхаа анхны өдөр бүх амьдралдаа өөртөө нөхөртөө урам хугарч байгаа. Тэгээ ер нь бол expectation тавих те ингээд хүлээлт тавих ямар нэг зүйлийг фантазалж бодох бол айгу аюултай гэдгийг бид нэр эмагийн энэ үйлдэл дээрээс ингээд харж болж байгаа байхгүй тий. За тэгээд ер нь бол цаашдаа манай хоёр ингээд хурмаа хийж чинь хурмын үеэр бол те яг тэр нийгмийн давхраг махврагыг одоо хувцлалтаар гутлаар нэрж байгаа сүөх тэргээр нь ингээд юмд шавранд хэрхэн хямсгаж хандж байгаа вэ гэдгээс хүртэл ингээд бид нар энэ номон дээрээс ингээд харж болно те энэ бол тэр энэ номыг одоо хүмүүсийн зан чанарыг ингэж маш нарийн битсэн тэр зан чанар тухайн нийгэмдээ яаж зохицож те хүн хүндээ ямар муухай ямар гоё ааш зан гаргаж байгааг яаж харуулж байгаагаараа ер нь сонгодог зохиол болоод байгаа байхгүй. Тэгээ одоо тэр болгоныг бол маш деталь битсэн юм ном байна. За тэгээд манай хоёр ингээд одоо шаарилч нөгөөнийг бэлэвсэн ихнэрнийхээ өгсний дараа бол нөгөөний ганц байсан өв хөрөнгө байшин ингэ өвлж авч байгаа хгүй. Тэнгүүд эмаг бол буцаад тэр гэртээ ихнэрэн болгоод шинээр авчирж ирж байгаа. Дөнгөж оронгуутлаа эма одоо тэр байшин руу ингэ дөнгөж орж штэ. Тэгэж дөнгөж оронгуутлаа эма ингэ эргэн тойрноо ингээл ажиглал ингээл хараал те. Тэнгүүд ханы обойн жоохон хуучирсан байна. Тэгээд
лааны суур нь тийм лааны суур байна. Лааны суур тавьж байгаа тавилга нь тийм юм байна. Ингэжсэн чинь Шарлын өрөө харагдчихээн. Шарлийн өрөөнд амар олон ном байна. Тэр номнуудыг ингээд харахаар бүгд эрүүл мэндийн мөртлөнгөөсөө баг шин шахуудыг эргүүлж тойруулж зарим нь хараагүй, зарим нь ингээд огт тэргүй ном мөртлөнгөөсөө ингээд баг ингээд хуучраад элэгдсэн гэл тэ. Тэндээрээс ингээд энэ зохиолч бол тэ Шарлийн зан чанарыг, Эммагийн зан чанарыг тэ ингээд баг багаар бичээл байгаа хгүй. Шарл эмч мөртлөнгөөс өдрийн анагаах ухааны номууд уншаагүй байж тээ. Тэгэхээр тий одоо хурмилсныхаа дараа өдөр хоногийг өнгөрүүлж байгаа хэсэг бас ингээ гарч байгаа. Тэр нөгөө нэг амар их сонжиж харсан тэр ингээд байшин да тий. Тэнгүүт яаж ин гэхэлэр өглөө босоод ингээ Шарл ажилдаа явна. Ажилдаа ингээ гараа явна. Тэгж ажилдаа гарч явахдаа тэг ингээ балконыхоо доороос ингээ ихнэрлүү юмаа гэл ингээ цэцэг мэцэг ингээ үнсэлт шидэл за хайр шидэл амар гоё. Эма тэгэл дээрээс нь тэг яг тэр чин бол гэрлэлтийн яг honeymoon pace аахгүй тий. Honeymoon pace буюу тэр нэг бал сарын эффект яваад аахгүй. Яг тэн дээрээс ингээ дээрээс нөхрийгөө ингээ ийм үнсэл шидэнгүүтлэн доошоо ингээл цэцэг мэцэг ингээл унгаагаал заяа. Sorry. Айгуу тийм happy marriage заяа. Happy гэрлэлт. Тэгээ Эма Шарлиг байхгүй хайгуур нь ингээл жоохон цэцэрлэгтэй байна. Тэд нар чинь бас те ингээ ядуу хүмүүс гэж аа мөртлөнгөөсөө нийгмийн одоо давхаргын баячуудын игнэнд орохгүй мөртлөнгөөсөө мен мэтээсээ илүү ингээд бүр маш гоё одоо цэцэрлэгтэй тэнд нь гоё сарнаа байна. Одоо тэр баарлаа тавьсан байгаа цэцэг бол ингээд өдөр тутмдаа ингээ гоё ургаад байж идэг. За тэгэнгүүт нь штэ Эма бол одоо бусад үеэртэй хатгамал хийн. Тэгээд ном зохиол уншин, яруу найрагттай ингээд уран зохиолт амар дуртай. Тэгэл тэр мөрийг ингээд уншаал байж идэг. Гоё юм ойж шидэл байж идэг заяа. Тэгж жаад Эма бол одоо юу гэдгийг ер нь жоохон амьдралаасаа уйдна. Амьдралаас уйдж байгаа бас нэг шалтгаан юу гэхлээр те Эма ингээ Шарлиг өөрөө ажиллаас нь ирэхтэн хоолны ширээн дээрээ би ингээд ийм уран зохиолын ном уншлаа, би ингээд ийм яруу найраг уншлаа. Тэг энэ надаа ингээд амар гой таалагдсан гэл те ингээд тэр Шарлд ингээд өөртөө таалагдсан шүлгийг ингээд гой уншиж өгөөл те. Тэгж яагаад нөгөө Шарл манай дүнхүү Шарл чинь те ингээд гөлөөгөө суугаад байгаа байхгүй. Тэ ингээд үүдөөсөнтэй ядаж тэр шүлэг нь ингээд ямар утгыг илэрхийлээд байна. Тэ Эма тэнд ингээд би балет үзэх дуртай, би драмын дөөр үзэх дуртай, тэ драмын жүжиг үзэх дуртай, би сонгодог хөгжим сонсох дуртай ингээд хилээд байхад чинь Шарл тэндтэй ямар ч одоо юу гэдгийг Эма ийм юм дуртай, ийм хийх дуртай байна. Тэ би Эмаг баярлуулъя тэ би ингээд Эмаг happy байхыг хармаар байна тэ эдэр гэсэн юм юу ч байхгүй нөгөө нэг алаг нүдэнгээ өөр юм болгоод ихнэр болгоод авцсандаа маш сэтгэл хандсан. Тэгээ тэрнээсээ болоод Эммад одоо юу гэдгийг ерөөсө цаг зав ингэж гарахгүй байхгүй тий. Орчин үеийн бидний өнцгөөс ингэж харахад Шарл бол ихнэртэй ерөөсө цаг зав гаргадаггүй амар муу нөхөр байхгүй тий. Гэтэл тухайн үеийнхаа нөхцөл байдалд бол тий Шарл мөнгөтэй, ажилтай, цалин авдаг. Тэг ингээд гэр бүлээ тижиж гин гэртээ гэрээ үйлчлэгчтэй гэрээ үйлчлэгч яхаа цалин өгж гин тэг ихнэр нь ингээд юм худалдаж авмаар байвал тэрнийх нь мөнгийг ингээ өгж гин нөгөө арх уудгүй тамхи татдаггүй худлаа ярьдаггүй араар тавьдаггүй тэг яг юм өг нь бол өнөөгийн нөхцөлд бол тэг ингээ нөгөө bare minimum буюу яг эрэгтэй хүнд нөхөр хүнд байх хэвээр шинжүүд бүгд цогцлоосон байх ёстой шүү те. Тэндээс илүү бол угаасаа бэжиж тэр гэр бүл гой сайхан явна штэ. Тэгсэн чинь нөгөө одоо юу гэдэг ихнэрийнхаа сонирхлыг сонирхох одоо сонирхол тэр нөхөрт юусоо байхгүйгээс болоод ихнэр ингээд яваандаа Шарлаас бол ингээ бүр уйдж эхэлж байгаа. Бүр сүултээ ингээд тий Шарлыг харахаар л бүр үзээ ядаад. Нөгөө амьдрал нь ингээд амар юм жаргалтай биш. Айгу тийм гунигтай, уйтгартай нөгөө уран зохиол дээр нь гардаг үйл явдлууд огт болохгүй байгаа да. Одоо ер нь юу гэдэг Эма нөгөө өөрийг нь сонирхохгүй, өөрийнхөө сонирхлыг сонирхохгүй байгаа нөхрийгөө буруутгаж эхэлдэг байхгүй юу. Тэг ингээ гэрээ үршлэгч нь ингээ хэлж байгаа байхгүй. Тэг Эма бүр ингээд гуниглаад, ороод ингээд хамаг үйдэг тэг ингээд гоо сайхан майхан жоохон гундаад тэг гуниглаад ингээ янз бүр болж байхад үршлэгч нь миний нэг танил бас ийм хүн байсан юм а. Тэг тэр хүн бол гэр бүлтэй нөхөртэй болоод ингээ бүх зүйл өөрчлөгдөд аягүй гоё болсон гэж ярьдаг. Тэгсэн чи Эма би бол харин нөхөртэй болоод л ийм болсон гэж хэлдэг. Тэгэхээр бол энэ өгүүлбэрээс бол те Эма тэр тухайн байгаа нөхцөл байдалтай одоо цэвэрж Шарлыг буруутгаж байгаа өнцөг бол шууд гарч ирж байгаа гэсэн үг те. Саяны хүртэл миний ярьсан зүйл дээр бол те ингээд харахаар үнэхээр л одоо Эмагийн гуниглаад байгаа хэцүү байгаа болвол
шаардлын буруу юм шиг сонсогдож байгаа тий. Гэвч үгүй юм аа. Энэ бол тий одоо миний YouTube-ийн энэ орох бичлэгийн нэр бол тий гэр бүлээс гадуур харилцаа болон оршихуй асуудлууд буюу Мадам Бавари гэдэг нэрийг өгье гэж би бодож байгаа байхгүй юу. Тэгээд яагаад би энэ дэр оршихуй асуудлууд гэж өгж байгаа юм гэхлээр манай Эмма болвол өөрийгөө яг хинбэ гэдгийг одоо дотоод ертөнц рүүгээ өөрийнхөө сэтгэл рүү, оюун бодол руу өнгийж харах тийм одоо юу гэдэг потенциалгүй, бодолгүй, сэтгэлгээгүй нэг тийм юм байхгүй хүн. За юу. Одоо юу гэдэг өнөөгийн нийгэмд хэрвээ тийм байх юм бол тэр хүн бол одоо ажиллаж олж чадахгүй болно шүү дээ. Намын хонгол дээр ингэ шүмжлээд ярих айгу хэцүү л дээ. Гэтэ би шүмжилнэ. За тэгэнгүүт штэ эм бол тухайн одоо тэр хэцүү байгаа тий өөрийгөө мэдгүй байгаа нөхцөл байдлаа нэг жоохон тунгааж бодоод би чинь ер нь хэн блэ? Би чи ер нь юу хүсдэг вүлээ? Би чи ер нь юу хиймээр байгаа вүлээ? Тий гэж одоо өөрөөсөө огт асууж үзээгүй харин тухайн одоо тэр хоосон санагдаад байгаа мэдрэгдээд байгаа зүйлээ яг юугаар нөхөх вэ гэдгийг хайж эрэлхийлж эхэлжээ. Ингэснээр тухайн Эмма маань гэр бүлээс гадуур харилцаанд орсон байдаг. Одоо намын үйл явдлуудыг би дэлгэрэнгүй ярихгүй байгаа шүү тий. Одоо юу гэдгийг Эмма араар тавихаас өмнө Шарл Эмма хоёр чинь тэр нөгөөнийг бэлэвсэн ихнэрийн байшинд амьдарч байгаа байхгүй. Тэнгүүтлээ тэр бэлэвсэн ихнэрийн байшинд ингээм амьдрахад нөгөө Эмма чинь гуниглаж гутраад би хаана өвдөд ангууд манай Шарл шал өөр хот руу ингээд нүүж очдөг байхгүй тий. Өөр хот руу нүүж очихын тулд одоо тэр чинь дээр үед тэр 19-р зууны үед бол аль нэг хотод бол ганц л эмч байхад ер нь хангалттай байсан байхгүй хүн амын тоо толгоогоороо тий. Тэнгүүд Шарл бол тухайн хотынхоо одоо нүүж очих байгаа хотынхоо нэг эмийн санч руу ингээд захиа бичээд тэгээ ингээд би ингээд эмч хүн байгаамаа тэгээ би ингээд нүүж очих жаамаа танай хотод ингээд эмч би юм юу гэдгсэн чинь тухайн хотод ер нь тэ эмч тогтдоггүй сүүлийн эмч бол ингээд яваад хэдэн сар болж байгаа тэгээ биднэрт бол эмчи хэрэгтэй байгаа гэдэг хариу ирдэг байхгүй. Тэгэд тухайн загтлын хариуг бол тэр нөгөө бичлэгийн хэлсэн Омни гэдэг хүн бол хэлдэг. Тэр бол эмийн санч им зардаг хүн гэсэн үг байхгүй тий. Тэнгүүт одоо та хэдэд би нэг чухал мэдээ хэлье гэхгүй. Одоо бол эмч болон эмийн санч хоёр бол хоорондоо эвсэн зохицож ингэж хүнийг эмчилж эдгэж штэ. Харин тухайн нийгэмд бол эмч эмийн санч хоёр өрсөлдөгчд байжээ. Тэгээ эмч бол тухайн хүнийг явж очиод им ингэж хөхгүйгээр ч юм уу ямар нэгэн байдлаар эдгээ чин тэ. Тэнгүүд эмийн санч бол тухайн хүнд им өгжиж, им найруулж өгжиж эдгэн. Тэгэхээр энэ хоёр аль нэг нь байхгүй жижил ер нь бол мөнгө олох боломжтой тухайн хоттой одоо монопол болох боломжтой хань штэ. За энэ бол маш чухал шүү дээ. За тэгэнгүүт манай хоёр ингээд шинэ хот руу нүүж ирдэг байхгүй тий. Нөгөө Эма чи би хаана өвдөд байгаа болохоор тэгэнгүүт Эма шинэ хот руу нүүж байгаа гэдгийг мэдэнгүүтлээ турах гээд цуу угаад тий одоо цуу гэдэг нь налимны цуу муу ч юм уу тий тиймэрхүү цуу угаад жингээ барих гэж жингээ хасах гэж одоо хичээж эхэлж байгаа тий энэ дээрээс бид нар бол Эма ер нь тий өөрийнхөө гадаад үзмжид өөрийнхөө одоо бусдад харагдах байдалд маш анхаарал хандуулдаг хүн гэдгийг бол бас харж болж байгаа. За тэгээ шинэ хот руу ингээ нүгэд очисон чинь тэн дээр нэг юм өмгөөлөгчийн туслах гэд нэг Леон гэдэг хүн гарч ирнэ. Энэ бол манай Эмагийн хамгийн анхны одоо гэр бүлээс гадуур харилцаанд одоо орох гэж оролдлого хийсэн хүн болж байгаа. Тэгэнгүүт одоо Леоны зан төлөвийг одоо бүгдээрээ авч үзэх юм бол те жоохон тийм дуугүй номой те ингээд бас одоо манай Шарл шиг жоохон тийм дөнгөд өмөртлөнгөөсөө арай жоохон тийм нэг ухаалагдв. Тий Эматай ингээд суугаад уран зохиол, яруу найраг, дуур бүжгийн талаар ингээд ярилцах чадвартай одоо тийм урлаг уран сайхны мэдрэмжтэй тийм хүн байхгүй юу. За тэгэнгүүт нөгөө нэг Эма чинь те нөгөө энэ дотор нэг юм дутуу юм мэдрэгдээд байгаа шүү дээ. Нөгөө нөхөртөөгөө ярилцаад тэрийг ингээд дүүргэж чадахгүй, өөрөө өөртөөгөө ярилцаад тэрийг дүүргэж чадахгүй, юунаас ч дүүргэж чадахгүй. Эма бүр ингээд охинтой болж байгаа байхгүй юу? Хүүхдтэй болж байгаа. Тэр хүүхдэрээ хүртэл одоо тэрийг яаж чадахгүй, одоо нөхөж чадахгүй тийм орон зайтай байгаа. Тэгээ одоо тэр тийш ингээд нүүж очиж явахдаа манай Эма жирэмсэн болцсон байдаг байхгүй юу? За Леоныг ярихаас өмнө нэг тэр хүүхэд төрсэн процессыг та хэдэд бас ярьж өг. Энэ бас маш чухал.
Эмма өөрийнхөө хүүхдийг эрэгтэй хүүхэд байгаасаа гэж хүсдэг. Леон болол Леонгийн Шарл болол тэ эрэгтэй ч эмэгтэй ч хамаагүй хайрлнаа л гэж үгэн боддог тий. Яагаад Эмма эрэгтэй хүүхэд байгаасаа гэж хүссэн гэхлээр Эммагийн бодол нь ийм заяа. Эрэгтэй хүн болвол тухайн байгаа орчин нөхцөлдөө өөрийнхөө хүснээр аашилж аяглаад өөрийнхөө хүссэн ажил мэргэжлийг хийгээд өөрийнхөө хүссэн мөнгө төгрөгийг олоод ер нь ингээд хүснээр амьдарч болдог. Эмэгтэй хүн бол тэ нөгөө монгол хэлээр эмэгтэй хүн цагаан зэрэг хоёр нутаггүй гэдэг шиг ямар ч одоо тийм эрх чөлөөгүй, эрх дарахгүй одоо хүнээс нөхрөөсөө 100% юм хараат эрэгтэй хүнээс 100% хараат байдаг учраас эмэгтэй хүүхэдтэй болмооргүй байна гэж боддог. Тэгтэл Эммагаас мань эмэгтэй хүүтэрчдэг байхгүй. Тэгсэн чинь Эмма шууд төрөөд тэг эм чинь их байсан юм чинь. Нөө баяр хүргийн ингээд охинтой боллоо гэсэн чинь Эмма шууд ингээд толгоогоо ингээд бүр номон дээр ингээд бүр гарч аахгүй тэг ингээд шууд харцаа бууруулад ингээд хажид тишээ харж ийн гэд. Шууд Эмма төрөхтөөл одоо охиноо төрүүлэхдээ шууд хүүхдээ голцсон гэсэн үг. Одоо нөгөө шувуу өндгөө голж молдог шиг хүүхдээ голцсон байхгүй. За нэг юм тэгэнгүүтээ манай нөгөө Леон чин Эмматай ингээд гэр бүлээс гадуур харилцаа үүсгэх гээд ингээд хичээдэг байхгүй те захиа занаа ингээд өгөөл жоохон ингээд уулзгайл те ингээд бөөндөө ингээд нэг орой хоол нөгөө нэг им зүүж Шарл Эмма тэгэл Леон дөрөв зад нэг бас хүмүүс нэмэгдэн зав. Тэр хүмүүс ингээд орой хоол мал ингээд иддэг. Тэр орой хоолыг ерөөсөө алгасахгүй те ингээд байнга л нэгэнтэйгээ хоёр биентэйгээ ингээ ярьж яхахыг хүсэнтэй. Тэг ингээд Шарл тэнд тэг ингээ ихнэр нь өөр хүнтэй бүр ингээд intimidated бүр ингээд тэг сэтгэл зүгээрээ өөрийнхөө дур сонирхол хоббигоороо тэг нэгнийхээ сонирхож байгаа зүйлийг сонирхож нэгэнтэйгээ тийм нэг холбоос сэтгэл зүйн холбоос үүсгээд байгааг нөхөр нь Шарл огт анзаардаггүй тэг одоо ингээд тийм эрүүл сэтгэл зүйтэй хүн юм уу эсвэл одоо үнэхээр л сэтгцэд нь ямар нэгэн асуудал байгаа юм уу тийм мэдгүй тэр бол бүр ингээд номон дээр бичиж байгаагаар бол бүр улаан цайм нэгнийхээ бие хаад ингээд хүрээлтэй ингээд улаан цайм холбоо үүсгэж байгаа байхгүй тэгж яхад Шарл юу ч мэдээгүй байдаг. Одоо Леон чин одоо юу гэдэг нөгөө Шарлыг бодох юм бол бас нэг арай тийм ухаалаг хүн гэдэг байгаа шүү дээ. Тийм болохоор тэр хүн бол одоо би ингээд ийм нөхөртэй хүмүүнтэй явж болох уу нэтэрэ гэж жоохон бодно тий. Дээрс нь тэр нөгөө өмгөөлөгчийн туслах хүн чинь бол өөрөө ингээд өмгөөлөгч хуульч болох ёстой шүү дээ. Нөгөө нэг материалист нийгмийнхаа шалгуураар бол тий. Тэгээ яг тэрийг ингээд гүйцэлдүүлэх гээд манай хүн сурах гээд Франц руу явчихдаг. Францын Парис руу явчихдаг байхгүй. За тэгээд Парис руу ингээд явж байгаа Леоныг Эмма юу гэж боддог гэхлээр тий. Тэнд очиод ингээд зөндөө олон гоё эмэгтэйчүүдтэй танилцсан. Бүгд надаас гоё л ээж таараа. Тэг Леон ер нь бол намайг мартна. За тэгээд одоо манай Эмма чинь тэнд одоо Леоноос ингээд хагцж байгаа байхгүй тий. Леон бол Эммад ингээд нэг ганцхан үг үлдээл би явлаа гэж тэгэл ингээд яваад өгч байгаа. Тэнгүүд манай Эмма яах вэ? Тэ нөгөө буцаад амар юм хоосон байдалтай орно. Тий нөгөө нэг арай гэж нэг сэтгэлийнхаа ямыг Леоны харилцан яриамаараа тэр нэг биеийн тэр хайр халамжаар ингээд дүүрэх гэж юм идчихсэн чи яваад өгч байгаа. Тий амар хэцүү тэр чи Эммад бол бүр хорвоо ертөнц нурж байгаа юм шиг юм болж байгаа шүү дээ. Одоо та нар ч гэсэн ингээд өөрсөн дээрээ төсөөл заяа. Одоо нэг хүнтэй ингээд танилцаад заавал гэр бүлээс гадуур харилцаа гэхгүй зүгээр л та нар ингээд нэг хүнтэй танилцаад те ингээд тэр хүнтэйгээ ингээд амар гоё бонд үүсгэсэн те амар гоё юм харилцан яриа үүсгдэг сэтгэл зүйн хувьд юм амар одоо холбоостой болсон нэгэндээ атач талцсан байж яхад нөгөө хүн чи гинт за бай би явлаа гэл ингээл яваад өгчвөл та нарт амар хэцүү шүү дээ те за тэнгүүд биднэрт бол ядаж ингээд жоохон сатаарах юм байна сошиал медиа те кино мино юу гэдэг ингээд одоо жишээлбэл ном зөндөө сатарах юм байхгүй. Тухайн үед Эммад бол сатарах юм байгаагүй. Тухайн үед нийгмээс нь хүртэл одоо эмэгтэйчүүдэд сатарах боломжийн хэрэгслүүдийг огт өгөөгүй те тэр эмэгтэйд нөхрөнөөсөн хүүхднээсэн гэр бүлийн одоо хийх тэр нэг үүрэг хариуцлага duty те тэр зүйлсэнд байсан өөр юм байгаагүй. Тэгээд дээрээс нь манай Эмма ч юм бол нөгөө нэг тэр өөрийгөө хинбэ юу вэ нэ тэрэ гэж бодож төсөөлж өөртөөгөө ярилцах чадваргүй хүн шүү дээ. Тийм учраас бүр ангал руу унж байгаа байхгүй. Тэгээ ангал руу унчаа байж исэн чинь Радольф гэдэг залуу гарч ирнэ. За тэгээд тэр Радольф гэдэг залуу бол манай Леон Шарл хоёроос бүр тис ондоо залуу заяа. Тэгээд Радольф одоо би ингэж бодож байгаа байхгүй юу?
энэ номыг эрэгтэй хүн уншихдаа Радольфыг ямар нэгэн байдлаар өөрийнхөө модель битгий болгосоо гэж бүр ингээ би хүссэн. Тэгээ яагаад тэгэхээр штэ Радольф ингэж Эматай анх учрангуудлаа юу гэж боддог гэхээр штэ ингэж за энэ эмэгтэй бол шайрал бол юм жоохон дүнхүү мулгуу юм байна. Тэгээ эмэгтэй бол урлаг уран сайхны мэдрэмжтэй, ном зохиол уншдаг, юм ойд шийддэг тий. Айгүй юм сэргэлэн гүйлхий ухаантай ийм хүүхэн байна. Тэгээд ийм хүүхэнд бол шайрал жуулддаг л байж таараа тий. Ямар нэгэн байдлаар тий Эмагийн бие физиолог, сэтгэл зүй тэгээ ямар ч хэрэгцээг нь шайрал бол угаасаа гүйцэлж өгч чаддаггүй байж таараа. Тийм учраас энэ хүүхэн ч ёстой эр хүний мөрөөсөл болцсон байж байгаа да гэж боддог зэ. За ийм хүнийг бол ийм эмэгтэйг бол өстэй би өлхөн ингээд тэгээд тавь шүү дээ. Гэт тэ манай Эмад ингээд би чамд дурлцлаа. Тэг ингээд би чамд ингээд хайртай болчлоо. Би чамаа ингээд бодохгүйг нь байж чадахгүй байна. Драг ингээд тиймэрхүү ингээд үг үйлдэл ингээд хилээд тэнгууд нөгөө Эма ч нэ ингээд нөгөө өөртөө ч хайрыг өгч өөрийнхөө сэтгэлийг дүүргэж чаддаггүй нөхөр нь одоо өөрийнх нь хүсэж байгаа тэр нөгөө хүлээлтэнд тавьсан байгаад нь хүрч чаддаггүй учраас хин нэг эрэгтэй хүн гадаад ертөнцөөс би чамд хайртай би чамд хайр өгье мэ энэ бол халамж гэ ингээд өнгөт гинт ингээд тэр зүйлд ингээд амар attached бодолж хүлээж авна. Энэ бол одоогийн сэтгэл зүйн нэршилд бол anxious attachment болж байгаа байхгүй тий. Ингээд тэр хүний одоо хайртай дуртай гэдэг үг байхгүйгээр тэр хүн happy байж чадахгүй. Тэр хүнээс дэрэгдэн заавал хамт байх. Заавал 24/7 ингээд чат бичээд ингээд байж ах. Жохон л ингээд чат мат бичихгүй ингээд болонгууд яасан бол надад хурлцсан болов би буруу юм болов. Тэгээ би ингээд төрүүлж бичих гэсэн болов би ингэх гэсэн болов гэж ингэж боддог. Энэ бол anxious attachment. Тэгээ тухайн үед бол манай Эма бол бүр 200% anxious attachmentтэй хүн байсан учраас Радольфийн тэр нэг жоохон ингээд амар муу санаа гаргаж би энэ хүүхнийг бол тэгээд давна да гэдэг тэр одоо сэтгэлдүүд үзүүлж байгаа тэр нэг дэгээд ингээд шууд орчиж байгаа хгүй өөр хэмтэн. Тэгээд ингээд одоо цаашдаа тэр гэр бүлийн харилцаа бол ингээд гэр бүлээс гадуур харилцаа бол ингээд үргэлжлээд ингээд явж байгаа. Тэгээ манай Шайрл бас юу ч мдээгүй хിവэртэй. Тэнд Эма бол үүр цүрээр гарч яваал ингээд одоо мэдгүй байхаас ч үр аргагүй заа. Тэр хүн шайрлж ингээд өглөө ажилдаа бүр ингээд амар эрт гараа явна те ингээд дүнгэж нармаар мандсны дараа гараа явдаг гэж аахгүй. Тэнгүүтлээ бүр орой 10 11 болоход орж ирээд Эмагийн гэр эсвэл гэр ившлэж байгаа хийсэн хоолыг идчихэд тэгээ шууд гох унтаад өгнө. Тэнгүүдтэй Эма бол тэнд ингээд шайрлыг ажилдаа ингээд хурдан яваасай. Тэгээ орой эренгүүтлээ хурдан унтаасай. Энэ нэг юм гэж боддог. За тэгээд ингээд шайрлыг унтангуучуд Радольфтай ингээд уулзахгаа явж байхад ингээд Радольфтай бүр юм уулздаг юм морины жүжээ шиг жоох юм ноорхой тийм сүрэл мөрлөм модоор ингээд хийсэн тийм айгу тийм сонин газар. Тийм газар дээр ингээд манай Эма Радольф хоёр уулзаж учирдаг. Тэгээд Радольф болвол ингээл уулзах болгондоо Эма чи минь сайхан чи минь өстэй хөөрхөн тэг ингээд чамгүйгээр би амьдарч чадахгүй чи байхгүй бол би ингээд өхөн ингээл амар үг хэлээл за Эма тэрэнд нь ингээл татагдаал бүр илүү атачт болол тий. Тэгэл Радольфтай л уулзах юмсан. Радольфтай л ингэж ярилцах юмсан. Тэр хүний ингээд халуун тэврэлт гарыг нь мэдрэх юмсан. Тэр хүний сайхан үгсийг нь би сонсох юмсан гэдэг бодлоор ерөөсөө амьдралынхаа 24/7-г дүүргэж юм аа. За тэгэнгүүт манай тэр Радольф ч нөгөө Эмагаас уйдаж эхэлж байгаа байхгүй тий. Нөгөө яагаад уйдаж эхэлж ийн гэхлээр Эмагийн амьдрал тэр чигтээ Радольф болчихж байгаа учраас. Эмагийн бодол оюун санаа тэр чигтээ Радольф болчихж байгаа учраас. Тий. Радольф тэнд ямар ч хүчин чармайлт гаргахгүйсэн ч Эма стил Радольфыг хайрласаар л байх учраас тий стил attached байсаар тэрийг одоо хайр гэж хэлхийг бол би бас сайн мэдэхгүй байна. Би бол хайр гэж бодохгүй байна. Тэр бол attachment байхгүй. Attachment issue байхгүй. Радольф тий ингээд Эмагаас уйдаад Парис Мэрис рүү ингээд яваад өөр хүүхэн мөхөнтэй ингээд уулзаж муулзаад янз бүр зөндөө юм болон заяа. Тэнгүүд Эма штэ Радольфтай уулзангуутлаа юу хийдэг гэхээр нөгөө Шайрлийн 45 настай одоо бэлэвсэн ихнэр Шайрлд яаж нөгөө өөрийнхөө өдөр тутмын амьдрал ямар хэцүү байсан, уйдгартай байсан, ингээд чамгүй бол бас амар хэцүү байдаг мэдэг гэдгийг ингээд илэрхийлж байгаа шиг ингээд уйлан дуулаа л гэдэг заяа. Тэгээ тэгж аваад одоо манай Радольф Эма хоёр чинь нэг цухтгаар болдгийг нэг тийшээ. Эма чинь охиноо авч явахгүйгээр охиноо үлдээгээд тэг нөгөө бүр төрсөн охиноо бүр хаяа явж авах хайж яваад тэр Радольфтай ингээд өөр улс руу өөр хот мот руу ингээд очиж амьдраа.
гэд тэнгууд Радалф чи явахгүй штэ. Радалф бол Эматай өөрийн ирээдүйн амьдралыг огт төсөөлөхгүй зүгээр л хоромхон зургийн бие одоо биеийн сэтгэлийн ч биш. Тэр бол бүр яг юм биеийн цэнгэл эдлэхийн тулд цэнгэл мэглэс гоё хэлчлээ. Тим зүйл эдлэхийн тулд одоо манай Эмаг ашиглаж байгаа хүн байхгүй. Тим хүн чинь юу гэж нас нь явж байгаа хөгшөрж байгаа эмэгтэй хүнийг тэгээ дагуулад хуйлахна бүх зүйлээ үлдээгээд явах юм бэ? Үгүй шүү дээ. Тэгж явахгүй байхгүй. Тэгээд манай Эматай нэг өдөр ингээд явна гэл тэрийг ингээд сар жил хугацаагаар ингээд хойшлуулж агаад яг явдаг өдрөө мөрөөд алгалчихдээ. Бүр ингээд ор тосон юм байхгүй л. Тэгээд Эмад хариу захаа бичиж байгаа байхгүй тий. Ингээд чи чамтай байхад би амар happy байдаг. Чи намайг жаргалтай болгодог. Чи ингээд чи байгаагаараа л юм үзэсгэлэнтэй хөөхөн би чамгүй бол амар хэцүү. Гэхдээ би чамайг бодоод тий чиний хүүхдийг, чиний нөхрийг, чиний ингээд нийгмийн статус амьдралыг чинь бодоод би чамтай зүг явахаа боллоо. Би ингэж байгаагаараа чамайг бас л дахиад хайрлаж байгаа юм шүү. Өдргээд заяа бүр амар тийм паналны үгтэй. Бүр одоо Леоныг бодох юм бол энэ хоёр бүр тийм physically одоо emotional сэтгэл зүйн attachment-аас гадна дахиад physical буюу тэр нөгөөнийг бэлгийн ярилцааны attachment-тай болцсон байхгүй. Тэр хоёр attachment нь бүр ингээд амар огцом цэг дээр Эмагийн бүх таалалд нийцсэн байж хаад гинт ингээд алуу болоод байхгүй болонгууд Эма бүр ингээд сэтгэл санаагаар унаа байхгүй болно. Тэгээд дээрэс нь Эма штэ Радалфтай ингээд уулзаж учирдаг байх үедээ амар их үр тавиад Радалфттэй юм морины ташуур машуур заяа тэгэл ингээд бэлэгсэлт тийм ямар ч санхүүгийн одоо сахилга бат байхгүй. Тэ зүгээр л ингээд аммаар байгаа бол ингээд авдаг. Тэ дээрэс нь штэ өдөрт бараг 20 гаруй удаа өөрийнхөө үйлчлэгчийг худалдаачин руу явуулдаг байсан гэж аахгүй юу? Та нар боддоо та нар одоогийн нэг дэлгүүр яг хажууд чинь байсан ч гэсэн 20 гаруй удаа орохгүй зү. Тэ үйлчлэгчтэй байлаа ч гэсэн тэр үйлчлэгч 20 гаруй удаа явуулахгүй зү. Тэ энэ дээрээс бас нэг сэтгэл зүйн онцлог нь харагдаж байгаа байхгүй юу? Юу харагдаж ийн гэхэлэр тэ ингээд бас л тэр нөгөө сэтгэлийнхаа хоосон байгааг эд баялгаар эд материаллык зүйлээр дүүрэх гэж оролдож үзэж байгаа байхгүй юу? Тэгээд мэдээж тэр дүүрэхгүй шүү дээ. Дүүрэхгүй учраас 20 удаа ингэж нааш чиш явуулаад байхгүй. Тэр Радалфтай уулзаж учирж явах үедээ тавьсан үр нь бол ингээд бүр тэ занх замраагаа алтцсан. Тэгээд Эма бол шаарлаас гадуур тэ нөхртөө хэлэхгүйгээр айгүйх өөртөө. Тэгэл одоо тэр чин байр сав нь өөртөөх нь биш тэ ингээл түрээс мүрээс гэл ингээл явж үж байгаа байхгүй. Тэр мэрийг ингээд бүр бодож тооцоолж байгаа юм юу ч байхгүй зөө бүр гайхалтай амар өрөнд орсон. Тэгээд тэг ингээд ийм үр мөрөнд орсон тэг ингээд сэтгэл санаа жоохон хэцүү. Тэгжсэн чи ингээд гинт нэг өдөр тэг ингээд нэг ийм сонгодог юм хумныг нөгөө им зүүж omniтэй ингээд ярьж агаад манай Шарл Эма хоёр чинь нэг сонгодог жүжиг үзэхэр болтой байхгүй Парист очоод. Тэгж яагаад Парист очоод жүжиг үзэж агаад нөгөө Леонтай таарчин. Тэг манай Эмагийн нөгөө нэг өөр хүнээр дүүргэж болох юм байна би энийг гэдэг бодол нь дахиад төрж байгаа байхгүй. Тэгээд нөгөө Леонтай чинь дахиад буцаад гэр бүлээс гадуур харилцаагаа эхлүүлчихэж байгаа байхгүй тий. Нэг ясандаа 3 удаа үйлдэл хийж ийн ингэхдээ 2 хүнтэй гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж байна. За тэгээ Леон бол тий одоо өмнө хэлсэнчлэн бас арай жоох юм ухамсартай хүн шүү дээ. Тэгээ яадаг бах нөө манай Леон чи Эматай ингээл явуултна. Эма бас яг тэр нөгөө нэг Радалфт үзүүлж исэн зан ааштайгаа яг адилхан зан аашийг бас гарган тий ингээл байхгүй болчоор чи хайж яаж вэ ч тэг би чамайг байхгүй ямар хэцүү байлаа. Тэг ингээд би чамайг байхгүй л ингээд амьдарч чадахгүй мэнэ. Тэг чи ингээд намайг тоохгүй байна. Чи ингээд ажилд хөрлөгийн яваад байна. Тэг чи намайг сонсохгүй байна. Гэл ингээл үглээд идэг зөө. Тэгэл ингэж үгэлдэг ингээд хүмүүс тэг найз залуучуудаа ингээд гомдолдог хүмүүс байдаг гэж магадгүй заяа. Угаасаа энэ бол уг нь тэг эмхтэй хүнд ингээд байх ёстой зан гэж аахгүй тэг ингээд чи намайг ингээд хайрлаж чи намайг ингээд эрхлүүлээч тэг би ингээд чамд эрхэлмээр байна. Тэгээ чи надаа ингэ жоохон цаг зав гаргаач гэл ингээл эрхэлж ингэж ярьдаг октод байдаг те тэд нар бол ингэ зохих хэмжээндээ болвол эрүүл зүйл ахгүй юу. А манай Эмагийн болохоор бүр хитийдсэн. Тэгээ үнэхээр л яг 24/7 нөгөө Эма чи ажил хийдэггүй хүн шүү дээ. Ямар ч ажил төрлөх хийхгүй хөдөлмөр эрхлэхгүй тэг ингэ зүгээр гэртээ ингэ байждаг, гүйрж идэг хүн. Тэг тийм хүн чинь нөгөө Диснейн хүүхэлдэйн кинонууд шиг юм уран зохиол уншаад тэгээд 24/7 нөгөө Леон Радалф эдэргээ бодоод тэр хүн юу хийж байгаа бол юу бодож байгаа бол
одоо надаа ингээд сэтгэл санаа сайхан биш байгаа учраас би дэлгүүр ингээд үүсгэчээ явуулчихдаг юм болов яа гэм болов тэгдэм болов гэл ингээд нөгөөний хоосоо орон зайгаа ингээд юмар дүүргүүлэх гээд байгаа хгүй. Тэндээс ямар нэгэн тийм одоо юу гэдэг эрхэлж, хайрлуулж тэ юм happy мэдрэмж авах биш. Бүр ингээд тэр хажууд нь байгаа эрэгтэй хүмүүс Эммагийн тэр хоосныг дүүргэх бүр үүрэг хариуцлагатай болчихж байгаа хгүй тий. Энэ бол тэр нөгөө тэр октоодын амар хөөрхөн эрхэлдэг те ингээд гэдэг шуган амжууд ингээд ерөөс бүр тис хондоо тис хөндлөн зүйл шүү заяа. Манай Леоны одоо те ингээд нэг ээж нь ч үлээ их чинь ч үлээ заяа ингээд хилдэг аахгүй Леонд. Эма бол юм одоо нилээн санхүүгийн сахилах батгүй хүн. Тэгээд одоо нөхөр нь ч гэсэндээ одоо нилээн бас тийм тэнэгдүү хүн. Тэгээд ийм хүнтэй чи нэм одоо гэр бүлээс гадуур харилцаа ингээ хийж болохгүй. Чи бол хуульч хүн. Чи ингээд хуульч болохоо ингээ сураад ингээ төгсөөд ингээ ажиллаа ингээ явж байгаа. Чи ийм хүн учраас чи тийм муу хүнтэй одоо хамт байж өөрөө цаг зав хөрөнгө мөнгө сэтгэл зүй бие махбодоо үрж тарж ерөөсөө болохгүй гээ хэлсэн чинь манаараа Леон ингээ бодоод тэг нэг жоохон нөө hesitate хийж аваад буюу одоо жоохон бодож үзэж байгаад те ингээд шууд эммад болимолиг ингээ хэлчих чадахгүй их чи хэлж байгааг бол манай Леонд үнэн санагдаад эмма нэрэл одоо болохгүй хүн шүү ингээ бодож байгаа байхгүй те тэгээд одоо нилээ удаж байгаад одоо эммагаас ингээд болиг ингээ хэлдэг. Эма нөгөө Леонч болж гин. Дээрээс нь нөгөөнийг үр тавьж байгаа штэ тий. Өдөрт 20 удаа худалдаач нар ингээ явуулж байгаа. Тэгээ тэр үр нь амар ихсэж гин. Үүний хажуугаар тий дайны хажуугаар дажин гихчээр одоо манай Шарл болол нэг хүнийг бүр хүлгүү болгоо ичдэг. Тэгээ яадаг гэхэлэр нөгөөнийг имзүүч байгаа штэ тий. Тэр имзүүч чинь нөгөөнийг манай хотод угаасаа имж тогтдгоо ингээ хэлж байгаа штэ. Тэр Омни буюу имзүүчийг зохиолч Густав одоо анх танилцуулахдаа юу гэж танилцуулдаг гэхээр нилээн овжин нилээн сэргэлэн одоо юу гэдгийг ойр хавьда байгаа хүмүүстэй болол үргэлж тийм нэг одоо ашиг хонжоо хайсан найз нөхөрлийн харилцааг бат бих үүсгэж чаддаг хүн. Тухайн хоттой монопол байхын тулд монопол одоо эм нийлүүлж байгаа хүнийг эмчилж байгаа хүн байхын тулд тухайн хоттой эмчийг ингээд байлгадаггүй хүн байсан баахгүй тийм ингээд тэр эмч нарт одоо ямар нэг юм зохиогоол ингээл тэр хотоос ингээл явуулах шалтгаыг нь олж өгөөл ингээл явуулаад байдаг гэсэн. Манай Шарл жоохон маанаг дуу юм болохоор одоо бас хурдан явчаагүй тэнд ингээд нэг хэдэн жил тиссэн байгаа байхгүй тий. Яг тэгжсэн чинь тий нэг юм хазгай үйлчлэгч хүн байдаг байхгүй юу? Ийм хэрэгтэй хүн. Тэгсэн чинь тэр хазгай хүнийг манипуляц хийж байгаа байхгүй. Яаж нь ихлээр чи наад хөлөө ингэж хазгай ингэж байж хахаар идгээчээж имчлүүлчээж гэж нэг манипуляц хийж байгаа. Тэгж тэр хүний одоо зүгээр л мөрөөрөө тэг хүний хөл ингээд хөл урт богино төрж мөрөгчин бол одоо ингээд энгийн төрж болох л одоо нэг зүйл шүү дээ. Тэр бол юм гаж ямар нэгэн байж болохгүй зүйл огт биш те. Тэгэнгүүт те чи ингээд бараг нийгмийн гажууд л ингээд байж ахаар чи ингээд хөлөө имжлүүлээ. Ингээ өвдөө яваад ах хэцүү штэ гэж ингэж хэлж манипуляц хийж байгаа байхгүй. Тэгэнгүүт л нөгөө талд Шарлийг яаж ширүүптэж байгаа юм гэхэлэр чи имч хүн шүү дээ. Чи хаалгаа хийж чадах хүн шүү дээ. Чи чинь одоо өчнөө олон эрүүл мэндийн юм туршлагатай болцсон юм чинь чи энэ хүнийг бараг өстэй эрүүл болгоод босгоод авч чадна да. Тэ манай Шарл ямар дүнхүү мулгуу хүн блээ дээ. Тэнгүүд Омни бол тэ манай Шарлыг тийм дүнхүү хүн гэдгийг нь мэдж байгаа ш тэр хагалгааг хийгээд фейлдэх бүтлгүүдэх хүн гэдгийг нь Омни мэдж байгаа мөртлөнгөөсөө ингээ шүрүүвцээр байгаа тэр хүнд хагалгаа хийлгэждэг байхгүй. Тэгсэн чинь нөгөө хүний хагалгаагтай ингээд буруу зүрх ингээ хийгээд бохор мохор оруулаа тэр үед Шарл угаасаа чадахгүй юм а хийж байгаа учраас зүв хийж чадаагүй тэг нөгөө хүн ингээд хөлний дээлж явсараа ингээд хөлөд тайруулах болдог. Өрөвдмөр тэр маш өрөвдмөр те тайруулчихж байгаа Шарли хагалгаа хийсэн хөлөө тайруулчихж байгаа учраас Шарли эмч хүний нэр хүнд бол навсунж байхгүй тэнд Шарлаар эмчлүүлэх хүн байхгүй болно те нөгөө Эма чин за Шарл ингээд ажил дурал хийгээд энэ үр мөрийг угсаа дарныцгээ ингээд бодцсон юу ч бодоогүй ингээд байж тал Шарл тийм хэрэгтэй уншиж байгаа байхгүй тийм мөнгө санхүүгийн байдал маш докторгүй ингээд маш хэцүү нөхцөл байдалд ингээ орчичоо. Худалдаачин гол дүр гэж би хэлээдсэн шүү дээ. Тэнгүүд худалдаачийн чи анх ингээд бас хүний бас нэг муухай зан энэ дэр гарч иж байхгүй. Ингээ бизнесмен хүний зан гэх юм ийм этикгүй, ёс зүйгүй зан тэр бол анх ингээл манай Эммад бол сте юу ч өмссөн зохино. Энэ ингээд шаазан өндөг хүртэл чиний хажууд зүгээр л байж захта гоё харагдана.
Гих мэтчлэн үгийг ингэж хэлж тэр Эммаг бол 9 шидийн худалдаа авалт ингэ хийлэгдэг гэсэн юм байхгүй. Тэг ингээд үрийн бичиг ингээд тухайн үед үрийн бичиг гэдэг чинь тэдэн хувийн хүүтэй үрийн бичгийг би одоо тэдэн сарын дараа бүтэн дүнгээр нь ингэж төлнөө. Эдэр гэдэг үрийн бичиг ингэж бичүүлж хийлэгдэг. Тэр хүн чинь нөгөө өрн ингээд жоохон баригдах бол өрн одоо өрөө цуглуулж ингээд чадахгүй тэгээ өрийнх нь хугацаа хитрээд Эма Шерл хоёрыг ингээд төлж чадахгүй болоод тэр нөгөө нэг Шерлийн тарьсан хэрэг мэрэг ингээд хорвогоор нэг ингээд зарлагдаж марлагдаад ингээд эхлэхт нь яасан бах нь өрөө нь ихэд жиггэн нөгөө нэг муухай хүнийхээ зан гаргаад тэ чи ингээд одоо төлж чадахгүй болвол одоо барьцаа байшин хамаг гэдэг юм хөрөнгө хураалга гэдэг. Тэр нөгөө Солонгос кинон дэр ингээд улаан бичиг ингээд орж наагаад үе төрөнгийг хураагаад идэв штэ. Тэрэн шиг тийм үзлэг ингээд бүр гэр оронд нь ингээд хийгээд зөө. Тэгээд Эма тэнд бүр ингээд сэтгэл санаагаар унаад бүр боо юм болж байгаа хгүй. Одоо үйл явдлыг би маш хураангуулж ярьж байгаа шүү. Тэг хураангуулаад бүтэн 1 цаг ярьчлаа. Тэг хингүүтэй штэ. Нөгөө Эма чинь өрөө төлөх хугацаанд бүр маргааш нөгөөдөр ингээд болчихж байгаа хгүй. Тэнгүүд нөгөө одоо мөнгө үнэхээр олж чадахгүй яач чадахгүй болж байгаа үедээ бүр эцсийн аргаа бараадад ганц бие мөнгө санхүү маш доктортой маш санаатай Радольф дээр очиж байгаа. Нөгөө нэг бүр хамгийн анх нөгөө физикли гэр бүлээс гадуур харилцааг жинхнээр ингэж үйлдэж тэг сэтгэл зүй болоо бүх юма контрибьют хийж ингэж гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн нөгөө Радольф дээрээ явж очиод те би хүн чамд ингээд хайртай л та. Тэг би чамд ингээд одооч сэтгэлтэй. Тэгээд чамд мөнгө вэ нүү? Ингэж асуудаг заяа. Тэг тэнд бол тэг Эма ингээд өөрийнхөө одоо юу гэдгийг тэг ингээд өөрийнхөө pride үнцэн одоо бүх зүйлээ анханасаа тэр эмэгтэй болол тэг гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж байхдаа Радольфт өөрийнхөө үнцнийг ингээд өмнө нь ингээд гიშгэж хаяа дээр нь дэвсэлсэн хүн шүү дээ. Тэр хүн зүгээр жоохон одоо өрт нь үлдсэн жоохон үнцэнэ. Тэр нөгөө өрийн бичиг төлөх хугацааны сүүлийн өдрөөс урд өдөр нь явж чир Радольфоос мөнгө асууж үзэж байгаа. Тэнгүү нөгөө Радольф чи юу гэж мөнгө өгөх юм? Өгөхгүй шүү дээ. Нэг Эмад хайртай ч байгаагүй хүн. Зүгээр Эмаг ашиглаад балий л гэж бодсон хүн чи Эмад мөнгө өгөхгүй байхгүй. Тэгээ Эма бол одоо бүр аргаа бараад тэ ингээд нөгөө Омнигийн им зүүчийн доор зойр руу явж ороод нэг хортой бэлтгэл аваад амиа орлдог. Тэрийг уугаад амиа орлдог. Тэг ингээд энэ дээрээс бас бид нэг нэг юм юунд хурж болж байгаа хгүй. Сэтгэл зүйн бас тэр Эмагийн сэтгэл зүйн талаар дүгнж харж бас болж байгаа хгүй. Тэг ингээд асуудлаас ингээд цугтаал яваад байна тий. Ингээд өөрийнхөө дотор руу өнгөж харах асуудлаас цугтсан тийм нөхөртөөгөө ярилцаад нөхөртөө ингээд юу гэдэг нөгөө intimidate одоо юм юу гэдэг гоё хамт юм гоё байх тэр асуудлаас цугтсан хүүхдээ асрахаас хүүхдээ бүр ингээд нэг юм авсрамжийн хүнд ингээд үлдээц нөгөө хүн ингээд архимэрх ууж муудаг тэг хүүхдийг нь properly одоо харах ёстой асрах ёстой арга байдлаар асрахгүй харахгүй байгааг нь мэдсэн мөртлөнгөөсөө тэн ингээд байлгаад байдаг хүүхдээ харах асуудлаас ингээд бас ингээд цугтцсан тий. Тэг ингээ үр шир тавьсан тэр үр ширнээсээ бас ингээ цугтж байгаа байхгүй. Тэг бүх асуудлаас эцэс сүлд нь амиа хорлож тий амар амиа хичээсэн зан гаргаж тэндээс хорвоштонсоос хайлж явж байгаа байхгүй. Тэг манай Шерл ч одоо ингээд ганцаараа үлдлээ. Хорвоотлохий дээр тий нөгөө нэг их өр мөртөөгөө ингээл үлдчихэж байгаа. Эмагийн оршуулах ёсол маслын тухай ингээ бас гарan заяа. Одоо Шерл маань нөгөө нэг Эмаг ардуур тавьсан гэдгийг огт мдээгүй явж байгаа шүү дээ тий. Огт мдээгүй явж байгаа. Тэгжээд Эмаг ингээл санаж битгэрэл ингээл амар гонхтой байгаа боловч ингээл охиноо хараал тий охиноо бодоол ингээл тэр амьдралын төлөө ингээ үлдэж байгаа хгүй. Үлдэжсэн чинь гай болж Радольфийн нөгөө Эмад мөр нөгөө цуг цугтна гэж яхта мөрихта битсэн захааг нь олцдог. Тэгээд нөгөө захааг нь уншиж байгаа хгүй. Тэг уншингуудлаа сэтгэл санааны гүн шоконд ороод тэг бас амиа орлждог. Тэгээ бас л ингээд асуудлаас цугтчихж байгаа байхгүй тий. Ингээд цохол болвол тий ингээд Шерл амиа орлоод ингээд дуусч байгаа байхгүй. Тэнгүүд одоо бодъё л та хэдүүлээ жинхэнэ амьдрал руу хөрвүүлж бодъё. Тэнд үлдэж байгаа хүүхэд яаж байгаа юм тий. Тэнд үлдэж байгаа хүүхэд яасан? Хайцсан. Тэр хүүхэд ингээд ээж нь өрөнд ороод амиа орлцсон. Аав нь ээжийг нардуур одоо ээж нь үрийг нардуур тавьсан гэдгийг мэдээд амиа орлцсон. Тэнд хүүхэд ингээд үлдэж байгаа байхгүй. Тэр одоо ямар их тийм сэтгэл зүүн гэмтэл донд тэр хүүхэд өсч байж гин вэ те өсч төлөвшөж байна вэ те
Тэр их сэтгэл зүйн гэмтлэр тэр хүн буцаад нөгөө нийгэмдээ өөрийнхөө үйлдэл үг хэлийг контрибьют хийн штэ. Тэрийг ингэж үзүүлнэ тий. Тим их сэтгэл зүйтэй гэмтлээс гарч байгаа үг үйлдэл ямар байх вэ тий. Бүр маш сэтгэл хэмзэлмээр асуудал болж байгаа. За ингээ ер нь ингээ ном дуусч байгаа. Эммагийн хүүхэд ахуй үеийнх нь нэг жоохон хэсгийг дурдсан хэсэг ном дээр идэв. Тэрийг би яг энэ номын голоор ярихаа мартснаа түрүүн юм ярьж байхдаа сансан байхгүй юу. Эммагийн сүмд сурагч байсан үе. Тэгээд ээжигээ алдсан үе эдрийг нэг дурсэлж бичиж байгаа үе байдаг байхгүй юу. Тэгээ тухайн үе дээр бол Эммаг одоо юу гэдэг юм багс ингээд багш нарынхаа үг мүгийг ингээд айгуу сайн дагдаг, гилман нарынхаа үгийг айгуу сайн дагдаг, тэ айгуу тийм сайн сурагч үг сайн авдаг мавдаг гэж ингэж бичиж байгаа. Тэгээ дээрэс нь Эмма нөгөө төсөөлөл фантазинд бас тэр жоохон байхад нь сүмийн тэр зураг мургийг харж байгаа марж байгаа үеүдд ингээд бас илэрнэ тий. Айгу фантазлаг хүн. Юмд аюумар их тийм экспекташн өндөр тийм хүлээлт тавьдаг. Тэ тийм хүн гэдгийг бол тэр номын ингээ хэсгүүд дээр ингээ гаргаж ирээд идэг. Энэ дээр бас нэг хэсэг гардаг байхгүй тэр сүм дээр ингээд хичээл үзээ байж захта тий. Ерөөсөө тэр сүмийн зааж байгаа үзэл баримтлал тэрсэлдэггүй. Зүгээр ингээ сонсдог, хүлээж авдаг. Тий. Тэрийг ингээ зүгээр консюм хийж байгаа байхгүй юу? Өөртөө зүгээр л шингээгээд авч байгаа. Гэтэл тэр зохиолч тэн дээр яг тэр point дээр юу илэрхийлээд байна гэхлээр Эмма тэнд одоо юу гэдгийг буцаагаад өөрийнхөө ямар нэгэн үзэл баримтлалыг үүсгээд тий би ингэж бодож байхад бурхны шашинд ингэж үзэж байгаа мó тий ингэж юу н болж байгаа мó гэдэг ч юм ингээд нэг сөргөлдөх өөрийнхөө үзэл бодлыг ингэ илэрхийлэх үнцөг ерөөсөө Эммад ингэж байгаагүй гэдгийг өстө бас тэр хэсгээр ингэж илэрхийлж өгч байгаа байхгүй. За тэнгууд номын туршид бас те манай Эммаг ингэ харахлаар те нөхрөө гадуур нь тавих юм, хүүхдээ төрөнгүүтэл нь голох юм. Амар санхүүгийн тийм сэтгэл зүйдээр тулгуурсан шийдвэрүүдийг гаргах юм. Тэг бүр ингэ амиа хорлох юм те. Энд дээрээс ингэ харахад бол манай Эмма маш дураараа ааштай хүн байгаа. Тэгээд ер нь нөгөө хүний ааш зам бол угаасаа хүүхэд ахуй насанд бол мэдээж төлөвшөж байгаа шүү дээ. Ингээ төлөвшөж байгаа. Тэнгүүд бид нөгөө шайрлж те манай охин чам талтай штэ. Чи ингээд манай охиныг аав гэж хэлж байгаа. Нөгөө нэг Эммагийн аав байгаа штэ те. Тэр аавыг бид бодно те. Охин хүргэнийг нь ардуур нь тавьж байгаа гэдгийг тэр аав номын нэг дундуур явцад мэдчихдэг байхгүй юу? Тэ гадралцсан мэдсэн Эммагийн байгаа байдлаас ингээ ойлгоцсон. Тэгсэн мөртлөө охиндоо юу ч хэлдэггүй те. Ингээ баг надад падгүй гэж байгаа юм шиг бүр гайхалтай. Тэг хүний эцэг их гэдэг чинь ингээд хүүхдээ буруу зам руу явж ивэл те хөө нөхөр одоо иймэрхүү юм байх юм бол одоо эн чинь ингийн шүү гэж ингэж нэг тэг жоохон тийм boundary те юм ингээ хэлэх ёстой штэ хүний эцэг их гэдэг бол те хүний эцэг их гэдэг чинь тухайн хүнээс даруй ингээд 20 30 жил илүү наслаад амьдарсан амьдралын туршлагатай байгаа хүмүүс чинь чи ийм замаар явах юм бол чамайг юу хүлээж байгаа вэ гэдгийг ядаж ингээ хэлж өгдөг байх ёстой байхгүй те тийм бид нар ч гэсэндээ тэрийг одоо юу гэдэг үглэлт гэж юусоо хүлээж авах биш аав ээж хэлж шүү гэд нэг жоохон юм нэг бодоод тэг эргэцүүлж үзэж явах ёстой гэж би боддог байхгүй юу. Тэнгүүд манай Эмма болон Эммагийн аавд ямар ч тийм харилцаа байгаагүй. Тэгээд одоо том болсон хойно тийм харилцаа байхгүй байна гэдэг чинь жоохон байхаас нь л одоо Эммаг юу хийхийг хүсэж ин тэр дураар нь ингээд байлгцсан гэсэн үг. Тэгээ нөгөө буруу эрхэлсэн хүүхд бүхэн үзүүнээс хатуу гэдэг үлээ тий. Бидний бүр ингээд хамгийн одоо бүр том өөрсөндөө шингээж авах ёстой зүйл юу вэ гэхлээр тий одоо энэ бол тухайн үеийн 19-р зуунд ингээд бичсэн ном биш үү тий 19-р зууны нийгэм бол мэдээж айгүй хэцүү байсан тий тухайн үед хүн өөрийгөө таньна гэж юу вэ гэдгийг ч одоо баг бодохгүй тий бодож байгаа ганц хүн баг тэр омны аахгүй нөө ийм зүвчтэй шайрлаг шүрвцээр хагаад хүнийг хөлгөө болгочихж байгаа хүн баггүй тий тэр хүн бол өөрийгөө ямар байр суурьтай баймаар байгаа өөрийгөө хэн бэ би юу чадах хүн бэ хэнийг шүрвцэж хагаад юу хийлгүүл чадах хүн бэ гэдгийг мэдж байгаа байхгүй тий тийм хүн бол тухайн нийгэмд ингээ байж болоод байгаа учраас Эмма маань тий одоо би хэн бэ? Би юу вэ? Тэгээ би хаана байна вэ? Би ингээд юу хийж чадах юм бэ тий? Би юу хүсэж ийн вэ тий? Тэр зүйлсээ ингээд бодож чадах боломжтой байж. Одоо тэнгууд бид хэд ер нь уран зохиолын ном уншиж байгаа хамгийн гол зүйл бол тэндээс би мэдээж бид нар таашаал авч байгаа тий. Дээрэс нь бид нар ингээд амьдралын туршлагыг туулж үзээгүй ч гэсэндээ ийм зүйлд хүргэдэм биш үү гэдгийг мэдэж явах хэрэгтэй байхгүй юу?
Бүр хүний тарих одоо нэг тийм би тийм судалгаа уншсан заа ингээд хүн уншсан гэжтэй миний Instagram-ийн ньюсфид дээр гарч иж байгаа байхгүй. Тэгээ линкээр нь дарж ингээд уурж уншиж байгаа. Тэнгүүд хүний тарих уран зохиолын ном уншиж байгаа үед тухайн үйл явдлыг те яг өөрөө туулж байгаа юм шигээр процесс хийдэг. Тэрийг хүлээж авдаг. Өөртөө ингээд те нэг юм memory дурсамж болгоод нэг юм фолдерт ингээд те тархин дотор ингээ хийчдэг гэж аахгүй. Тэгэхээр уран зохиолын номыг нэгэн тал бид нар уншиж байгаа бол тэр фолдертоо тэ айгуу жоохон чанартай өөрсөндөө хэрэгтэй мэдээлэл хэмэрэн штэ. Тэгэхээр яг энэ манай мадам Бавари гэдэг номон дээрээс бид нар ямар хэрэгтэй мэдээллийг авч болох юм гэхлээр хамгийн нэгдүгээрт гэр бүлээс гадуур харилцаа яг яагаад үүссэн юм? Тэгээ тэрийг үүсгэхэд хэн нь буруутай байсан юм? Эсвэл буруугүй юм уу? Тэ хэрвээ буруутай байсан бол яг юу хийснээсээ болоод буруутай байгаа. Тэгээ тэрийг бид нэр ингээд энэ амьдралдаа хийх ёстой мó эсвэл мө тэрийг бид нэр өөрсдийнхөө нөгөө нэг этик буюу ёс зүй тий нэг хувь хүний оршин байх амьдрах нэг ёс зүй гэж юм байна штэ. Тэр зүйлстэйг ингээд одоо монголоор жанжин шугам гэх юм уу тий тэр зүйл дээр ингээд барих юм уу яах юм гэ ингээд бид нэр анализ хийж өөртөө энэ номыг уншсанараа яг тиймэрхүү зүйлсийг ингэж шингээж авах хэрэгтэй байхгүй юу. Тэг би яга YouTube-ийн энэ бичлэгний нэрийг тэ гэр бүлээс гадуур харилцаа болон оршихуун асуудлууд гэж хэлж байгаа юм гэхлээр энд дэжтэй гэр бүлийн харилцаа үүсэж байгаа хамгийн том шалтгаан бол хүний оршихуун асуудал байна. Энийг одоо юу гэдэг за ямар оршихуй асуудал юм бэ гэдгийг эхлээд ярьж үзье. Ямар оршихуй асуудал юм бэ гэхээр түрүүнээс хойш хилээд байгаа манай Эма Шарл хоёр маань хуйуулаа би хийм бэ? Тэ. Би яг юу хүсэж байгаа? Энэ амьдралаас яг юу хүсэж байгаа? Нийгэм надаас юу шаардаад байгаа? Тэг энэ хоёрын хооронд ямар зөрүү байгаа? Тэ. Энэ зөрүүг би заавал нөхөх ёстой юм уу? Үгүй юм уу? Гэдэг тэр асуултыг хүн өөрөөсөө ингэ тавих хэрэгтэй байхгүй. Одоо сая жишээлбэл ингээд бид нарт Мартин 8 боллоо шүү дээ. Тэгээ Мартин 8-ны ер нь гол одоо тэр өдөр ингэж үндэслэгдэж бид нэр ингэж celebrate ингэ баяр болгож ингэж хийх болсон гол шалтгаан бол тэ энэ 20 дугаар зууны хэн үеэр бол одоо нэг одоо хэсэг бүлэг эмэгтэйчүүд Францад тийм ажил биднийг ингэ ажил хийхгүй байх те бид нар өөрсдийн гэсэн санхүүгийн орлоготой баймаар байна. Бид нар ингээд одоо хүн л болж төрсөн гар хүл ингэ байна. Би ажил хиймээр байна те. Иймэрхүү ер нь ерөнхийдөө яг ийм асуудал дээрээс үндэслэгдээд юм жагсаал цуглаан болоод одоо тэр нэг феминизм миний тэрэг гэдэг зүйл чинь ер нь бол ургаж ингэж гарч ирж байгаа юм байхгүй. Тэгэнгүүт энэ дээрээс тэр чагсаал цуглаан дээр ингэж цаашаа бүр ингэж ургаж ингэж явсаар хагаад эмэгтэй хүн болвол те заавал ажил хийх ёстой ч биш, заавал гэртээ хүүхдээ хараад байх ёстой биш, тэ заавал хүүхэд төрүүлэх ёстой биш, заавал төрүүлэхгүй байх ёстой биш. Зүгээр тэр болвол эмэгтэй хүний цэвэр сонголт байх юм аа. Тэ биднэрт бол ингэж хүний хүүхэд төрүүлэх хүн бүтээх тэ эрэгтэй хүний спермээс ингээд бүр өндгөн эстэй өөрөө шилд сонгож авч байгаа тэр нэг үр хөврөлийг бүтээж штэ. Яг тэрнтэй ижилхэн эмэгтэй хүмүүст ингээд сонголт байх ёстой маа гэдэг тэр асуудлыг үндэслэж Мартин 8 гэж бидний нэрлэж заншаад ингээд тэг ингэж баярлаж цэцэг мэцэг аваад байгаа. Энэ баячин бол утга цаад санаа нь бол ийм юм байхгүй тий. Одоо манай Эма бол тий өөрийгөө ийм сонголттой байсан гэдгээ ухамсарлаагүй. Энэ номын энэ цаг үед бол тий тэр ухамсарлах бас ингэ жоохон хэцүү л байж л дээ тий. Ингээд бүх нийгмийн даяараа эмэгтэй хүний бол ингээл ажил төрөл хийх ясгүй зүгээр ингээд гэртээ хүүхдээ хараад нөхрөө хараад ингээд баажи ингээд уйдч мүйдсэн ч та нар хамаагүй ингээд баажи ингээд хэлдэг байсан байна. Тэгвэл бид нарт одоо тийм ингээд тгийх бүрэн дүрэн эрхчлөө байгаа байхгүй. Тэнгүүт ингээд феминизм гэдэг чинь бас нөгөө талдаа эрхтэй эмэгтэй хүмүүс хуйуулаа яг тэгшхэн ижилхэн эрхтэй байна гэдэг бас нэг юм үзэл ахгүй тий. Эрхтэй хүн ч гэсэндээ заавал ажил хийхгүй тий. Заавал тийхэн гэж албагүй. Заавал ингээд их нэртэй болох албагүй. Заавал их нэр ингээд хүүхдтэй болох албагүй. Цэвэр бас тэр хүн ингээд өөрийн гэсэн сонголт байх юм аа тий. Энэ дээрээс ингээд юу хэлэх гээд байна гэхээр би тойруулаад явж өгч. Би юу хэлэх гээд байна гэхлээр штэ. Шарл Эма хоёр хуйлаа өөр өөртөө байсан тэр бүтэн ингээд сонголтыг харах боломж байгаагүй. Тэр хоёр нэг ёсондоо нийгмийн шаардлагуудад ингээд сохорцсон байсан гэсэн үг. Гэтэл Аз болоход биднэрт болвол те ингээд сохроогүй мэлмийн маань цэвэр тунгалгаар харах боломж нь ингээд байгаад байгаа байхгүй. Тэнгүүд энэ боломжоо би юунд ашиглаач гэж хэлмээр байгаа юм гэхлээр би яг хийм бэ? Тэг би яг юу хүсдэг одоо юу хиймээр байгаа хүн бэ?
би яг одоо хийж байгаа зүйлдээ өөрийнхөө сэтгэлийг ингээ бүрэн дүүрэн зориулах юм уу үгүй юм уу зүгээр л хийх юм уу зүгээр халтурдах юм уу нүглүүнүүдийг гурлаар хурах юм уу тий ингэж бодох юм уу яах юм ойлгуулж байгаа юм болов ойлгуулж чадчих байгаа юм болов саяны дурдсан зүйл дээр би ингээ жишээ татаж та идэд ойлгуулж өгье заяа эрхчлөө гэдгээр энэ ном яг юу гэлэр хэлээд байгаа юм гэхэлэр миний саяны хэлээд байгаа тэр нэг өөрийгөө хайрлах өөрөө байх, өөртөө байхдаа тухтай байх, өөрийгөө бүрэн дүүрнээр хүлээн зөвшөөрч яг тэр хүлээн зөвшөөрснийгөө хайрлах гэдэг. Тэгээ яг одоо ингэж тэ өөрийгөө бүрэн дүүрнээр хүлээн зөвшөөрч хайрлаж өөртөө ганцаархнаа байхдаа өөртөө тухтай байна гэдг нь цаашлаад ямар үр дагаварт хүргэж болох вэ гэхлээр одоо жишээлбэл заяа би ингээд ганцаараа тоглолт үзээд ганцаараа дуур балет тэ галерей малраа ингээ үзээ явахдаа ирүүсө ганцаарддаггүй болцсон. Өмнө нь бол тэ ингээд тэр нөгөө өөрийгөө хүлээн зөвшөөрөх, өөрийгөө хайрлах гэдгийг ойлгодоггүй, өөрийгөө хайрлах чаддаггүй тэ бас л ингээд эм шиг ингээд гадаах ертөнцөөс аз жаргалыг манд дүүргэх зүйлийг ингээд хайдаг байх та тэ гэл хоёлаа хамт явъя л та. Чи надтай хамт үзчихэж тэ гэлтэй ингээд заавал хинийгэнтэй ингээд латаач байх гал заяа. Тэгдэг байсан. Тэгсэн чинь ингээд өөрийгөө ингээд амар хайрлаад эхэлсэн чинь тэ тэр зүйлсүүдийг ингээд ганцаараа хийхэд ямар ч асуудалгүй болж байгаа хгүй тэ. Ганцаардахгүй. Яагаад гэхэлэр би өөртөө байхтай амар тухтай байхгүй. Яагаад гэхэлэр би өөрийгөө зүгээр л нөгөө муу сайн те бүх зүйлтийг ингээд хүлээн зөвшөөрсөн өөрийгөө ингээд амар ингээд таниад те шинээр үүсэж байгаа өөрчлөгдөж байгаа өөрийгөө хүртэл би ингэж өөрчлөгдөж шүү гэ ингээд тэрийгээ бас зүгээр ингээд хүлээн зөвшөөрч хүлээж авдаг. Тэ хүлээн зөвшөөрөөд ингээд нэг төвшөндөө зогсчихно гэсэн үг биш байна шүү дээ. Ингээд хайрлаад хүлээн зөвшөөрөө цаашаа тэр нь улам ингээд томроод өсөөд хөгжөөд ингээд явж байгаа тэр бүх өсч хөгжиж байгаа процессоо ч гэсэндээ хайрлах нь тий хүлээн зөвшөөрөх нь тий. Тэгэнгүүт ингээд жижиг болчих юм шүү гэдэг одоо нэг үнцэг гарч иж аахгүй тий. Хүнээс огт хамааралгүй амьдрна гэдэг чи яг юу гэсэн үг юм гэж асууж болно. Энэ дээрээс биш тий Эма одоо юу гэдэг өөрийнхөө тэр нэг дотооддоо байх, өөрийнхөө дотоодоос олж авах ёстой тэр нэг аз жаргал өөрийг нь дүүргэх ёстой тэр нэг гой сайхан зүйлсээгээ дүүргэх үүрэг хариуцлагыг өөртөө биш тэг ихтэй хүмүүст өгöd байгаа байхгүй. Тэр нэг материаллык зүйлсд өгöd байгаа байхгүй тий. Тийм учраас одоо нөгөө Эмагийн тэр нөгөө аз жаргалыг тэр хүмүүс дүүргэж чадахгүй шүү дээ. Чадахгүй байхгүй тий. Яагаад гэхэлэр Эмагийн бодож байгаа төсөөлж байгаа тэр нэг expectation байна. Тэрэнд тэр хүмүүсийн одоо яаж ч хичээлээ гэсэн өөртөөхөө ороод хичээж байгаа учраас Эмагийн хүсэж байгаа зүйлийг биелүүлж чадахгүй. Тэгэхээр Эма өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг өөрөө л гүйцэтгүүлж дүүргэж чадна гэсэн үг байхгүй юу? Өөрийгөө ингээд гоё хайрлаад, хүлээн зөвшөөрөөд, өөртөөгөө хамтдаа байж сураад ингээ хийх ёстой зүйлсээ ингээ ганцаараа хийж сурсан хүн яадгийн гэхлээр тэг хин нэг хүнээс хамааралтайгаар биш. Одоо ингээд жишээлбэл би ингээд ганцаараа үзэжсэн жүжигээ өөр хүнтэй цуг үзлээ гэхэд тэр жүжигээс авах аз жаргал маань тэр хүний одоо байгаа тэр нэг existence оршиж байгаа тэр нэг зүгээр л тэр хүн хажууд байгаа нь намайг миний аз жаргалыг нэмэгдүүлнэ гэсэн үг байхгүй. Тэрнээс биш тэр хүний байгаа нь миний аз жаргалыг дүүргэнэ гэсэн үг биш. Угаасаа дүүрэн байгаа юмыг тэр хүн нэмэгдүүлээд дээ шүү дээ. Тэгэхээр ингээд өөртөө хайртай болцсон байгаа хүн хажууд нь өөр хүн ингээд байж хахад тэр хүний зүгээр л оршиж байгааг нь ч гэсэндээ хайрлах чадвартай болно гэсэн үг байхгүй юу? Ойлгуулж чадж гинэ үү? Гаднаас ирж байгаа юм нэг аз жаргал үүсгэж болох зүйлс болвол нэмэлтээр оршино. Тэрнээс бүр юм хамааралтай биш тэр ингээд нэмэлтээр байна гэдгийг ойлгох хэрэгтэй манайха. Тэр зүйлгүүл болвол би амьдрч чадахгүй. Тэр зүйлгүүл болвол би өхөн. Тэр зүйлгүүл бол би аз жаргалгүй биш. Тэр зүйл нэмэгдэх юм бол мэдээж би happy. Тэр зүйлийг би appreciate би талархаж ингэж хүлээж авна. Happy байна. Энэ Мадам Баварыг уншаад болвол хэцүү тийм шайраа шиг нөхөртэй эмэгтэйчүүд бол эндээс inspiration аваад гэр бүлээс гадуур харилцаатай болох өндөр магадлалтай гэж би бодсон. Нөгөө нэг дотоодоо дүүргийгүү болвол дотоодоо дүүргсэн болвол Эма шиг байх юм болвол би бүхэл бүтэн нэг хүүхдийг амийг ингээ голоод ингээ хайчих магадгүй байна. Би ингээд эцэс сүлт нь өрөнд орохгүй маа гэхэд би ямар ч тач аз жаргалгүйгээр өөхөх юм байна. Эний тэрэ гэдэг юм ингээд бодож болох нь байна. Бас муу талаас ингээд нэг зүйлийг бодож үзэх юм бол Радольф шиг ингээд эмэгтэй хүүхнүүд охид бүсгүүчүүдийг ингээд дэгэдэж ингэж болох нь байна
гэж бодож болох нь байна. Аль эсвэл бол те ингэж дэгээх юм бол эмэгтэй хүмүүс ард нь ингэж амиа хорлож ингэж хоцорч үлддэг юм байна гэж бодож болох нь байна. Дээрэс нь штий. Энийг хэлж болох уу, болохгүй юу? За та хэлж тоо. Хүн болно штий яг юм өөр шигэ хүнтэй ер нь бол эцсийн эцэст ингэж хамт амьдардаг гэж би бодсон. Тэ ааш зангийн хувьд үг үйлдэлийн хувьд асуудалд хандж байгаа тэрний хандлагын хувьд тэ бүр энергийн түвшиндөө хүртэл адилхан энергиуд ингэж хоорондоо таталцдаг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр штэ ингээд та нар бодох нь энэ заяа. Амар токсик хүнтэй ингээд учирчлаа. Тэнгүүд бодох нь штэ би яагаад ийм токсик хүн рүү татагдчихв. Тэ би яагаад энэ хүн надад ингээд муухай аш гаргаад токсикдод таахад би энэ хүн татагдаад байна. Би энэ хүнтэй хамт байгаад байна вэ гэж асуух хэрэгтэй байхгүй юу. Тэ одоо манай шайрал бол тэг ингээд гэр бүлээс гадуур харилцааны хохирогч гэж хэлж болохоор шүү дээ. Тим мөртлөнгөөсөө тэг тим харилцаанд байгаагаа ч өөрөө мдээгүй хүрх юмдаг. Тэг ийм мэдрэлгүй байж бас болохгүй. Тэгэх юм бол тэг эцэс үлд нь бас тэгэл ингээд шайрал шиг амьдрал нь ингээд амиа орлолт ч юм уу тэг ийм байдлаар төгсгөнө шүү дээ. Тэгэхээр ингээд энэ номон дээрээс бол ингээд бодож болох юм бүр маш их тэг хүмүүсийн сэтгэл мэдрэмж манай Эмагийн ямар их нарциссист байгаа. Тэг тийм нарциссист байна гэдэг ямар хор хөнөөлтөө юм. Тэг манай шайр шиг мулгуу тэнийг мөлөө хойлог тэг юу ч бодохгүй ингэж байх нь бас ямар хор хөнөөлтөө юм. Тэг нийгэм ямар дарамт шахалтыг хүмүүст юу нөгөөд идэв гэдгийг бас ингэж анзаарч харж марах ингэж боломжийг энэ ном бол ингээд бүр маш гайхалтайгаар өгч чадж байгаа байхгүй. Тэг би Анна Каренинаг ингээд уншаагүй би жүжигийг нь л үзсэн учраас бас гүцс ингэж харьцуулж бодож чадахгүй. Гэхдээ ер нь бол нэлийн төстэй юм шиг байна. Тэгээ Анна Каренинаг бас таад уншиж үзүүл айгу зүгээр ах. Тэгээд жоохон тийм гонхтой тэг гол дөрүүд нь ингээ өгчдөг. Нэг охин ингээд бүтэн өнчин болоод ингээ үлдчихдэг. Нэг худалдаа ч өөрийнхөө зээлийг буцааж төлөвлөж авч чаддаггүй. Нэг хүн хөлгөө болцдог. Тэ ингээд ер нь бол маш юм гонхтой ном байгаа байхгүй юу. Гэхдээ энэ дээрээс бол маш их зүйлийг ингэж авч өөртөө шингээж өөр дээрээ буцаагаад рефлект хийж тэ юм нэг толны тусгал шиг гаргаж ирээд би ер нь ямар энэ дөрүүдээс ямар зан чанар надад байна вэ гэж ингэж бодож модох болвол тийм тэгж бодох боломжтой. Тийм маш өгөөчтэй гоё ном байла. Тэгээд голоор нь ингэж хадуурч зөндөө юм ярьсан хөө. Тэг яах. Энэ номыг бол би заавал уншаасаа гэж бодож байна. Тэгээ Анна Каренина энийг уншиж чадахгүй. Энэ Монгол дээр орчуулга бол аимшигтай мөлий. Тэгээд тэр уншиж чадахгүй бол Анна Каренинагийн Монс өдрийн орчуулга бас байгаа. Ийм маань үзсэн баярлаа. Тэг дуустал нь үзэж чадсан бол чи шүү. Баярлаа. Бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцгаая.